something like that. Making history. Absolutely phenomenal. And Ace is the champion of the Intel Extreme Masters World Finals. Storm's still not quite done. MC is going to take this fight, though. 3 seconds left. Last 2 rounds of action's got to start it well for ESC. And this is a massive move for Zez, but he's not content with just a Nexus kill. He wants to win out. And it's all done. A flawless winning. Unbelievable Rogue with a 4-0 victory over Classic. And they did it again in the grand finals. It's NAVI! Give it up for your Intel Extreme Masters World Champion! Hi. За шүний минь. Wonderful and Yimfat. IEM Rio. Map оруулах уу? IEM Rio-гийн гранд финалийн тоглолт. Bit and Brolan. Inferno, Dust, Mirage, Ancient, Nuke гинэ. Унтааг нь онцсонгүй шүү дээ. Ус онтч чадахгүй миний хүмүүс нь дуусгаал гэжтэй арай л онтой. Façam muito barulho quem veio aqui para torcer para a equipe da MOUZ. MOUZ-ыг дэмждэг юм байна. Quem veio aqui para torcer para a equipe da NAVI. So you gonna win? There is no other option in my books. Perfect. So you gonna win? Bora caralho! Bora caralho! Please, gentlemen, shake your hands and take your places. E vocês estão preparados? It's show time! Ancient NAVI-гийн пик. За зүг байна. За видеогоор оруулчлаа guys. Packing a punch at the very minimum. Gentlemen, we are about to jump into the server, so let's just go ahead and start putting our money where our mouth is, Jacob. What's going to happen today? IEM Rio. За watch party гэсэн түрүүн геймплей стрим хийж байгаад ер нь бол хүмүүсээс санал харуулсан. Watch party гэсэн зүгээр байна. Watch party-га хий гэсэн. Хөрөө юу? Хөрөө үстэй. Watch party хөрөө үстэй. Тэ. За best of тоглолт эхэлж байна. Эхний map Inferno. Гарч ирнэ. За гранд финалийн тоглолт болох гэж байгаа. NAVI-гийнхэн Heroic-ийг хожиж гарч ирсэн 2-1-ээр MOUZ Fury-г 2-0-оор очоод гараад ирсэн. MOUZ Fury-гийн тоглолт гэхдээ бас амар нэг талын тоглолт болсон билээ. Тэр тоглолт урчин нь бол бас нэлээд сонирхолтой болох болоо гэж хэлсэн. 13-3 2 map хоёулаа 13-3-аар очсон. Байгаад байгаа. За өнөөдөр хэдэн map гарна гэж бодож байна, guys. Окей, аль багийн дэмжиж байна гинэ. За би бол баг NAVI л авах болов гэж бодоод байна шүү дээ. NAVI-гийнхэн ч ер нь бол босоо байна шүү дээ. And lifts the trophy at the big arena event. Ooh, okay. Well, gentlemen, thank you so much for that. Yesterday was a game of cat and mouse. Today, NAVI attempt to start their campaign of owning the rest of 2020. 4 map гарнаа. 3-1, 5 map гарна. 3-0. Эртний бат.
3-0, 3-1 MOUZ бат. NAVI going up against MOUZ in a best of 5. It's Inferno, Dust 2, Mirage, Ancient, and Nuke if we need them, Jason. За эхэлж байгаа шүү. This is a matchup packed full of storylines. So many За би дахиад юу авъя? Санал асуулга авъя. За юу guys. Одоо 1300 ороод ирсэн байж байгаа юм байна. Cast явах уу? Яаж үзмээр байна? Чатан дээр битээ бичээрэй. Нөгөө түрүүн стрим үзээгүй хүмүүс ороод ирсэн байгаа бох. Тэгэхээр за санал асуулга явуулсан guys. Та хэд өөртөө саналаа өгөр. Яг одоо хэдэн ба 1439 хүн байна. One champion, one opportunity, and we're getting into this best of 5 grand final, NAVI versus MOUZ on Inferno. Түрүүний үр дүнгээс арай өөр болоод байна те. Пол явуулна штэ, скамдад ах юм аа. Сашуу техник мэм хэлчих. Мята ирээд watch party юм шиг. Гэтэ зарим хүмүүс нь харин cast явах нь илүү сонирхолтой байгаад биш мод. Watch party бол NAVI have a little piece of utility themselves, and for the moment it's going to start out pretty slow. Just now MOUZ coming up towards the top of a ramp and aggressively forcing back bit. За хэдэн салаа өгсөн 993. 1773 хүн үзэж байгаа. Defender at this B bomb site jail looking for information. Keep your eyes on the mini map. When NAVI decide to rotate somebody over, he just gets a spot. Cast зүгээрээ cast. За окей. За. Наад ч гэсэн ерөнхийдөө бол би зүгээр камера онтраагаа тэгээд cast хийгээд явчих гэж бодоод байна. За. Мио Discord call хийгээд casting гэвэл тэгээд Миото Discord call хийгээд тиймээстэй watch party хийж ивэл Миото Discord call энэ төр байж ивэл зүгээр. За guys ойлгосон. Cast яваа за. Наад ч гэсэн бас камерыг нэр хааж байгаа. Тэгээд явцсан бас зүгээр л магадгүй. За тэгэхээр ингэ н одоо guys. Энэ раундыг хэдүүлээ дуусгачаад дүрсээ солиотой заяа би газ. Өөрийгөө яачих гэнэ. Cast явахаар угсаа юм нь алга болчихно. Бүхнүүд нь өөрчлөгч чинь. First headshot's good, Wonderful's beside him, but it's Yimpat. Oh, he goes down. Surprisingly so, Wonderful's got them back into За камера унтраалаа. steps back to darkness. He knows he's got somewhat of a crossfire here with Brolin out towards Banana. And Shuei takes that first shot. Time is starting to tick here for NAVI, and there's no kit on their back. Ima, good kill. It's now a 1v1, but Brolin should play this one patiently. He goes into the open. За энэ англ касттэй яваад байгаа. Би энийг нь газ энэ раунд дуусан гол. За гарбууны раунд MOUZ-ыг авчиж байгаа юм. Окей. За би газ юугээс солиотой гайс. За альбиасны дүрсийг оруулаад ядах. Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Баст. Эхлээд бие рүүгүй их. Тэгээд тархитах. Тэгээд тоосыг нь гөөх юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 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 one expert. Respect. Respect. За байж байгаа guys. Ингэх хэвээр. Окей. За ер нь каст гэж байгаа ч гэсэн сая нөгөө хүмүүс яатсан байна. Кастер яах гэдэг юм бэ? Янз бүрийн гоё юм яриад явж болно ш. Тэгээд ер нь бол тэгнэ заяа. Гэтэ илүү тоглолт руугаа анхаарал явъя гэж байгаа. Окей? Ер нь бол айл-айлын хийн гэсэн үг. Камера унтраагаад надаа ингээд тухтай суудсан ч гэсэн надад илүү тухтай байгаад байна. Яг өнөөдрийн байдлаар болвол. За best of 5. Guys, эхний map. Мик толомын аудио дээр хэр байна? Гайгүй байгаа үстэй. Яг өмнө нөгөө Монголын тоглолтыг каст хийжсэн яг л тэр стапараад орж ирж байна л да. Шивээ. За энэ залуу өнөөдөр Fury гэхдээ хочдог бас л. Одоо яг үндэ бол Бразилийн Fury нутгийн эзэн баг нь өөрөө стадионд байхгүй учраас стадион нь бол дүүргэлт байхгүй байх шиг байгаа дээ.
Өчигдрийн тэр юу бол бүр амар байсан. Фьюригийн тоглолтын дээр бол тэр үзэгч нар одоо нэг хөгжим дэмжиж байгаа хүмүүсийн тэр дуу чимээ, ерөнхий атмосфер гэдэг ч юм уу те. Тэр нь бол бүр амар байж ах шиг байсан. Тэгээ Бразил фанатуудын нэг юм юу байгаа даа л да. Зөвл. Өмнө Риогийн мейжер тэмцээн дээр ч гэсэн одоо нэг Гавлас бас нэг жоохон асуудал тарьж исэн. Янз бүрийн юмнууд бол гарч ирж исэн. За жир би нэг жоохон сулж. Үндсэн стримийн ханаудын орж ирэхдээ ер нь бол жоохон чанга орж ирээд байдаг. Тэгээд нөгөө нутгийн баг нь байхгүй болчоор үзэгчгүй болчдөг. Яг IEM Риогийн одоо тэр нөгөө шүнгийн дөрвийн тоглолт гарч ирж ирсэн шүү дээ. Outsiders одоогийн Virtus Pro, Outsiders тэгээд MOUZ Sports тухайн үеийн нөгөө Dexter-тэй одоо Greyhound-д байж байгаа тийм. Энэ баг гарч ирж байхад баг заалан дотор хүн байхгүй. Ерөөсө ховоосон. Тэгээ бүр нөгөө нэг Fallen эднэр чинь бүр мэдээлэл хийгээд Counter Strike-д одоо хичнээн хайртай хүмүүс үлээ хідүүлээ яг одоо нөгөө Бразил баг байхгүй ч гэсэн энд одоо болж байгаа тэмцээнээ хідүүлээ сайхан хүндэтгээд ингэж яая тэмцээнээ үзье гэдэг бүр тийм уриалгыг хүртэл явуулж ирсэн. За тэгээд нөгөө ихэнх үзэгч нь болохоор Гавласын өөрийнх нь зассан нэг тийм бүүт дээр очиод тэмцээнээ үзээ суулцдаг. Өөр нөгөө тоглолт руугаа орж ирдгүү. Нэг тийм асуудал бол гарч ирж ирсэн. За харахгүй тэгээд мэдээж нутгийнхаа багийг дэмжинэ гэдэг бол өөрөө бол тэгээд юугаарч солилцшгүй зүйл болж байгаа л да. За NAVI-гийн 2000 үлдээсэн FAMAS 4 гар буу гараад ирсэн байна. NAVI-гийн тоглолтуудыг ер нь тэр өчигдрийн Heroic эднэрийн тоглолтыг харж байхад бол JL ямар мундаг тоглож байна. Үнэхээр чухал раундууд дээр бол бас хамгийн гоё импактуудыг гаргаж ирж байгаа харагдчихсан. За би ямар тач нэг хүнийг харсан гарбууны ихний кил ороод ирсэн байж байгаа. Б-гийн тоглолт орж ирэх гээд байгаа юм байна. Алекс би ганцаараа дигэлтэй. За Сити утцсан. Гэтэ тэр Ситигээс 2 хүн цаанаас нь орж иж байгаа. Шидэх юм нэг нээд байгаа юм байна гэсэн. Шивэ ихний хүнийг унгаасан. За Жээл бараг смокнээс шүү зөрөөд гарч ирэх байхад USB-д тоглогч нэг даймажиг бол үзүүлж чадахгүй болоо смок захлаад харагдсан гэсэн. Тэгэл. За байзаараа имэйл. Бит 2 үлдэж байгаа юм байна. Яа хүй 30 секунд туугаад. За дахиад нэг улаан хүн яваад байна. Унгаасан JL. Яа. За энэ залуу л ингэж байгаа юм да. Cast юм уу watch party юу? Cast. Тайтлаа өөрчилчихсэн. Бити уралтай. Яа дурлаа таа. За имэгийн буудалтууд Wonderful-ийн оп. Тоглолтууд бол амар байлээ. За шууд 2-1. Inferno нь бол MOUZ-ийн өөрсдийнх нь пик юм байна. За бананы контролыг аль талаас авах бол үзээд байгаа. Alexi B JL2 жижиг сайтны хамгаалтан дээр ороод ирсэн. Ийм ээ. Сити талаас. За нэг ротатор руу явах гэдэг хүүгээд яваад байна амжилт. Тэр Агийн сайтн дээр юу болох гэдэг байна. Би Агийн апс руу 2 хүн зэрэг алхаад явцсан. Бойлер гарч ирэх гэж байгаа л харагдаад байна да. За Zertion улаацсан юм байна. Цаг 56 секундын хугацаа үлдсэн. За аль баг дээр бол энэ удаагийн тэмцээн дээр тэгэж crouch-ид орж ирнэ гэдэг бол байхгүй болоо. Гэтэ яг моментум нь таарсан үе дээр бол зааланд нэлээд тийм чимээ бужигнаа орж ирж байгаа харагдчихсан. Тэрнээс янз бүрийн инфог бол мэдээж тоглогч нар авах бүрэн боломжтой. Яг одоо зүүцэн байж байгаа чихвч бол бас 100% хаадаг maaдаг бол тийм зүйл бол биш. За одоо ингээд smoke шидэд бэрүү ороод ирж байгаа бөмбөрийн нэжигнээ одоо нэлээд ихсээд ирж байна. Тэгэхээр л ер нь бол контакт ойрхон байна гэдгийг эндээс мэдээд эхэллээ. За энэ раундын төгсгөлийн молотоо өдөр бол бас айгүй гоё нөхцөл байдлыг бий болгоод байна. 15 секундын хугацаа үлдсэн. Нэгэн харын тоглогч хаарсангүй шалгасангүй шууд унсан. Алекс би хоёрыг унгаас. За энд амьдраад байгаа шүү дээ JL. 5 секунд бомб дарсан. За барыг нээд ороод ирээд энийг унгаа хараад гэж юм да гэсэн. Өө за. NAVI авсан батулсан баха.
3-1 сүүлийн довшуулаа. Тооши 21 HP-тэй. За 23 сумтай. Байсангүй. Байсангүй. NAVI Nation гинэ. Сая дүнгэж тэр тоглолт эхэлж байхад одоо нэг хоёр багийг дуудаж оруулж иржсэн. Тэгэхэд бол NAVI-гийн хөгжим дэмжснэр бол хамаагүй их байгаа. Харагдаж байна. За эко раунд ороод ирсэн. 2000 үлдээгээд. Үлдээсэн. Энэ юу? NAVI-гийн IEM, MOUZ-ийн Shui энэ хоёр чинь Gamer Legend хамт байсан шүү дээ. Тийм байна. За харин JL бол Apex-аас орж ирсэн NAVI руу. За айлд багууд нь л тэр PGL Copenhagen-ийн тэмцээн дээр л бишээ. Antwerp Major дээр л алин дээр нь үлээ. Энэ ямар гоё тайминг харуулж орж ирсэн бэ гэсэн. За өөрийнхөө нугаалч юм. Гэхдээ раунд авсан. Аль аль нь л бүр нэг амар цойлдог Major дээр гарч ирсэн дээ. Тэндээс л ерөнх нь бол нэлээд хараанд өртөөл. Тэгэл NAVI руу бол шилжилт хөдгөн орж ирсэн. Rioгийн сүүлийн тоглолтоо тий. Grand Final явж шүү. Best of 5. Paris Major дээр үлээ тий. За тэгээд энэ Grand Final дээр үлдсэн байж байгаа энэ багуудын нэг юм buff байгаад байл л да. Brazil buff те. NAVI, MOUZ, Heroic Furia. Энэ дөрөв чинь яг л Rioгийн Major дээр. За VP бас. Тэ энэ хэд чинь ер нь л Brazil болж байгаа тэмцээнүүд дээр их мундаг оролцоод байгаа харагдаад байдаг. За Wonderful ямар сонирн буудалд алдаж байна сая. Торши Хагийн сайтыг хоослоод өгсөн. За JL Alexi B2. За дритийг гэж үзэх юм болов яах юм бол мөнгө болвол байгаа л харагдаж байна. За энд сонссон байхаа. Нэг л. Ее. За өөрөө бүр сонсоод барьсан байсан буудалдаа JL алдчихлаа. Тоглолтын тооны харьцаа 3-3 болох нь ойлгомжтой болсон. За одоо цаг 1 цаг 10 минут болж байна. Өнөөдөр хэдүүлээ хідэн map үзэж Grand Final хизээ дуусахыг бол мэдэхгүй байна. Хамгийн сүүлчийн хэдүүлээ IEM Clone-ыг хамтдаа үзцгээс өглөө 6 гэж дуслаа. Яалаа. Айгүй өрөөцсөн шүү те. Таван map тоглоод Grand Final дээр бүр 5 map гарч ирдэг. Prologue андуур чинь тийм Prologue. Eternal Fire-тай. Тэ? Prologue үтсэн юм шин. IEM Cologne дээр чинь NAVI-гийнхэн биш Vitality аваргаад NAVI 2 дугаар өрөнд орсон. NAVI-гийнхэн сүүлийн үед орж байгаа тэмцээнүүд дээр бол бас амар орцож байна яг үүндээ. 5 дараалсан гэлөө 6 дараалсан гэлөө финалдаа байгаа. За Plus Premier Fall дээр 2 дугаар өрөнд орсон. ESL Pro League Season 20 дээр 1 дугаар өрөнд орсон. IEM Cologne 2024 тэмцээн дээр 2 дугаар өрөнд орсон. eSport World Cup тэмцээн дээр 1 дугаар өрөнд орсон. Plus Premier Spring Final дээр 2 дугаар өрөнд орсон. Энэ хэд бол бүр амар байна. За тэгээ Counter Strike 2 тоглоомын хамгийн анхны Major тэмцээний аварга NAVI. Янцтай. За NAVI-гийн зүгээс B-гийн 4 гэж. Бай раундн дээр бас их сонирхолтой юу гарч ирж шүү. Setup. За шууд B-гийн rush орж ирнэ гэж бодсон юм болоо. B дээр 4-ний хамгаалт байжсэн. Utility-г үлдээгээд 2 нь явцсан. Sandy R-ын бол шаргацсан. За энэ дунсан баха. Жээл. Alexi B. Сайтнд энэ smoke gap-тай.
Гайгүй юм уу? Сая тэр нэг газар байсан ирмэг дээр л амчих шиг болох юм. Сайн чир нь бол айл талаасаа л чухал раунд орж иж байгаа. Навигийн раундыг алдчих юм бол дараа нь эко оруулж ирэх юм байна. Маузын ч гэсэн ер нь за Маус гэхдээ бас харьцангуй гайгүй. 3 долларч нь 3000-аас дээш доллартай байгаа харагдаж байна. За бэгээ execute хийх юм байна. Алexi B. Ганцаараа хамгаална. 40 секундын хугацаа үлдсэн. Одоо шийдэх юм байгаа юу? Алexi B ховоосон, гараасон. Флаш. Захны үнийг очих байхаа. Хоёр дахь нь цав цагааны cover авч чадсангүй. Багны хараараа харж чадсангүй. Сайрцсан байж байгаа. Ил зөксчлөө. За буугаа сэвэлсэн NAVI. 3 буугаа бол сэвэлэх нь. Оновчтой сонголт болоо гэж бодож байна. Никог нь Simple Falcons руу одоо энэ армаараар орж байгаа. Сампайус бенчлэгдсэн байгаа. Simple бол одоо тэгээд Шанхайгийн мейжер дээр л орох гэж гарч ирэх юм даа. За 1 цаг 14 минут болсон байна. Маргааш ч одоо нэгд өдөр үзтэй guys. NAVI Grand Slam дөхөж байгаа юу энэ тэмцээнд ялуулгана. За ер нь хэд хэдэн багч нь Intel Grand Slam руу төгсөн байж байгаа харагдсан шүү. Intel Grand Slam Season 5 одоо явж явах хэрэгтэй үстэй. Гүлүү? Тийм ээ. Intel Grand Slam Season 5 явж байгаа юм байна. За NAVI-гийнхан болвол бас арай болоогүй юм байна. NAVI бол арай болоогүй байгаа юм биш үү? The remaining chances 9 chanceтай. NAVI ч 2 за remaining chance 8 гэхэр чи одоо ер нь ойрхон байгаа баг нь юу юм бэ? IEM Rio дээр би эсвэл буруу хараад байна. Маус чинь ер нь ойртсон юм биш үү? Үгүй юу? Grand Slam гэж юу? Яг нэг сая доллар авдаг. Алтан гулдмай барайл зөксөд байдаг. Үгүй юу болоод байна? Тоглолт юу болоод байна? 5-2 Торши. Ганцаараа үлдсэн байна. За эхний мапч юу нь бол айл нэг тал руугаа тэгж цойсон юм бол байхгүй зүгээр л. During this prizes come directly to the players. There's also spoils bonus. За яарэ. Нэг юм гарч ирээд. За. Grand Slam-ын юу юм хилээд өгч болох уу? S tier тэмцээн одоо нэг ингээд season ингээд явж байгаа байхгүй. Intel Grand Slam одоо season 5 нь явж байгаа. Энэ season 5 дотор нэг баг S tier буюу одоо хамгийн дээд түвшний 4 тэмцээн дээр авраг авчих юм бол Intel Grand Slam буюу 1 сая долларыг нь авдаг. Окей. Тэгэхээр одоо бол Phase 2 хожсон, MOUZ 2 хожсон, NAVI 1 хожсон байгаа юм байна. Vitality 1 хожсон, G2 Esports 1 хожсон, Spirit 1 хожсон. Ийм байж. За тэгээ одоо 4 хожно гэдэг бол MOUZ, Phase гэсэн багууд ойрхон явж байгаа л харагдана да. Энэ бол тэгээд ESL-ийн тэмцээнүүд шүү. ESL-ийн тэмцээнүүд дээр. Дандаа ESL тэмцтэй. Дандаа ESL-ийн тэмцээн гэсэн үг.
За одоо хэрвээ MOUZ-ийн өнөөдөр хожчих юм бол авраг авчих юм бол өөрсдийнх нь хожил нь 3 болно season 5 дотор. Тэгээд дахиад нэг одоо тэмцээн гэхэр чинь одоо чинь юу лээ? Энэ дээр чинь chances remaining гэхээр чинь MOUZ-д одоо 2 chance л байгаа юм байна л да. 2 тэмцээн л үлдсэн гэж юм. За тоглолт юу болж байна? Би тунсан байна. Wonderful. Цагийн тоглолт орж ирсэн. Флаш авахгүй шууд пиклэх гэдэг юм уу? За энэ чи Сершнийг унгааж байна. Тэр Питер үл нэг хүн унлаа да. Апсас гарч ирдэг гэсэн тэгнэ. Jim Fat байсан байна. Jimmy. Сайтн дотор нэг хүн байгаад байгаа. Алекси бигийн анкер чинь явж шээ. Бид тоглоодсон сая. За энэ тоорши буудалтай алдсан. Ийм буудалтай алдж ивэл тэгээ зүрүүлээд Алекси би бол унгаан л да. JL. Бролон сашаал өөр тийш харцсан сууж байгаа шиг байна. Раунд авсан. NAVI гэж энэ баг яг одоо бол тэгээд би өмнө бас нөгөө тэмцээний шууд амжуулалт дээр ч гэсэн ярьж байсан. Заавал супер од simple бас байгаад ах шаардлага байхгүй. Тэ? Энэ баг чинь бол одоо цэвэр одоо орсоор ярьдаг ийм баг байсан. Дотроо коммуникац нь холбоо нь бол ерөөсөө тэр чигээр орсоор ярьдаг баг байсан шүү дээ. Украин болон Орос тулсраас бүрдсэн. За тэгж байгаа л янз янзын ростер чейнж хийж үтсэн. Эцсийн дүндээ тэгээд яг одоо хамгийн гой бүрэлдэхүүн гэвэл энэ л гарч ирж байгаа шиг шүү дээ. Өөрсдийнх нь тоглолтын үр дүн нь бол угаасаа өмнөөс нь бүр яриад байна. Тэгээ simple нь одоо бенчт нь суудсан байж байгаа. За simple бол түрээсээр очиж байна. Falcons дээр. NAVI-гийнхэн мөнгөөр түрээсэлж байна. Simple бол NAVI руу бол буцаж ирэхгүй баха. Тэр бол ойлгомжтой байна. Тэг өөрөө бас яг тухайн үед нөгөө актив тоглодог байж байхдаа бас нэлээд хил амыг дагуулдаг гэсэн токсик харьцахад их хэцүү. Бомб тэлбэрсэн 6-4 болж байгаа юм байна. За кейс нээсэн. Оо гайгүй бас. Бас гайгүй. Simply buyout price-д Simply buyout price buyout одоо Simply худалдаж аавна гэсэн үг шүү дээ. NAVI-гаас бүр гаргаж аавна гэсэн үг. Тэр нь бол нөгөө одоо янз бүрийн мэдээллүүдийг ингээ ликлээд гаргаад ликлэн гэдэг нь одоо нөгөө дотоод мэдээллийг л гаргана ил болгоно гэсэн үг л дээ. Хов баацж байгаа л байхгүй тийм. За яаж гэрийн холын хоёр хүн гарч ирсэнгүй тэнчэнээс иймээ үүндээ орсон байгаа мэдээд тааштай шивээ ямар гоё тоглож байна. За инфогийн өгсөн 2-9-2 Алекси би бэдэр байгаад би флашн дээр гараад битчих гэсэн. За байж байгаа 17 HP-тэй тооши. Бомб нь өөртөө байж байгаа. Хагийн соёлын дээр 2 хүн авсан 1 минут цаг байгаа учраас энэ ч жоохон майнд гейм оруулах юм байна. Та бүр тэнч амьдарч байгаад бараг апсасаа гарч тоглох юм болов. За NAVI-гийн 2 тоглогч бол Longos зүгээр хамт тоглолцгийг нь за одоо гол шалган энэ хоёр хаашаа явах болоо салах болоо эсвэл хамтдаа явах юм болоо. Алекси би яг л зү. За одоо хараа краудыг нь сонсох хэрэгтэй. Тэр ингээд эхэлдэг байхгүй юу? Бас аюул бол ард ингээд гээд өрлөд байгаа. За хэрвээ жоохон зөөлөн ойрлож байгаа бол бас их сонсохгүй байж магадгүй. Гэтэ тэгж шуумаараа бүр бөөнөрөө ойрлох юм бол тэгээд
Ярен дундуур нь мик дээр нь ороод ирдэг. Түрүү ярьжсэн Simple-ийг NAVI-гаас худалдаж авах үнийн дүн болвол тэр Overdrive гэдэг залуугийн хэлснээр 3 сая доллар. Гэхдээ Simple-ийн өөрийнх нь NAVI-д байгаа гэрээ нь эх жилийн 5 сар төлөө. Бараг тийм билүү. 5 сар үлээ 8 сар үлээ. Тэнд дуусах ёстой. Найман сарын 4 юм биш үү? Мөн билүү? Тийм баха. За байраа сулах раунд орж ирсэн юм байна. Наа дээр хүн алдсан байгаад байдаг цав цагаа орж ирсэн дээ сая. Алексей би ямар ч тач нэг хүнийг унгасан. За дахиад utility гаргаад ирсэн. Сайт руу оруулахгүй юм. Simple bench байгаа болохоор цалин авдаг ба цалин авч явах хэрэгтэй. Үндсэн цалингийнхаа тодорхой бага хувийг нь бол авах хэрэгтэй. Гэрээ. За Алексей би 2 араар орсон шууд гараад ирсэн. Бролоныг 22 HP-тэй болгож байна. За 3-9-2 сүүлийн раунд. Заавалчгүй сайт руугаа ирнэ. Wonderful beat. За Торшигийн буудалд битч тэгээ суугаад гараад ирвэл тэгээ шууд ломжглох байх л та. Wonderful. Харагдсан Inferno Brolin дээр за буудалтаа алдсан. 7-5-аар байраа сулж байгаа юм байна. Алексей би яалтчгүй NAVI зогсон юм шиг. Ер нь зогсож байгаа л доо. Алексей би тэгээд энэ хин хоёр Coach Blade 2 ер нь бол нэлээд гар нийлж ах шиг байгаа юм. Одоо NAVI гэдэг энэ project чинь бол яг одоогийн байдлаар энэ Blade-ийн өөрийнх нь гарын project болчиход байна шүү дээ. Хэнийг авчрах уу? Яаж тоглох уу? Яхахгүй NAVI гэдэг org дээр Blade бол нэлийн хүчтэй л дээ. Аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Баст. Эхлээд бие рүүгүй их, тэгээд тайхдах, тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж, таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож, энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. За заалан дотор юу болоод байна? Мерчл буудаад ах шиг байна. Энэ заал гэхдээ ер нь хоосон байна. Одоо та харж байгаа бол энэ хамгийн баруун болон зүүн талын захын суудлууд нь ерөөсөө тэр чигээрээ хоосон. За тэгээд тэр дээшигээ шатаар гарч байгаа хэсгүүд бас ер нь нэг жоохон хоосон сандлууд харагдаа л. Simple гараал NAVI өнгөтэй өдтэй болчихоо да гинэ. Ер нь тэр нөгөө нэг амар тэр солилцоо хийсэн тэрнээс л ер нь бол шалтгаалсан л да. Электроник гараал явж байгаа. За Simple гараал явж байгаа. NAVI-гийн roster change чинь бол бас ер нь бол нэлээд зөрөгтэй roster change-ийг өөртөө оруулж ирсэн шүү дээ. Самдаян гэж байсан, NPL ч байсан. За тэгэл Electronic Perfecto 2 тэ.
болж байна. Simple өөрөө мань хүн бас нэг жоохон яасан л да. Маяглсан л да. Миний бодлоор. Counter-Strike 2 гэдэг тоглоом гарч ирээл учиргүй тоглоомд дургуулхаал OP гэдэг тоглоом, OP гэдэг буу одоо энэ тоглоомд өгчлээ гээл. Ерөөсөө дасмаж хэцүүхгүй. За 7-5-аар байраа солисон. Дөнгөж ихний map явж байна да. Best of 5 цувралын. Ихний map явж байна. За энэ тэмцээний үед гэх юм бол одоо Бразилийн Рио де Жанейро хотод болж байгаа $250,000 шагналын сантай. Нэгдүгээр өрөнд орсон баг нь $100,000 авна. Хоёрдугаар өрөнд орсон баг нь $42,000 авна. За тэгээд энэ тэмцээний нэг бас гоё зүйл юу вэ гэхээр нэгдүгээр өрөнд орсон баг нь IEM Katowice 2025 гэсэн тэмцээнийхаа эрхийг авна. Нэгдүгээр өрөнд ороод. За NAVI-гийнхэн банан дээр 4 ирсэн. Pop flash урагшлсан. За бит шууд. Сэшний урагш. Шивээг шалгаагүй байгаа байсан. За энэ 4 сумтай үлдсэн дээ. Яа 4 сум бас амар тоолж буудсан даа болно сая. Сум болгоныг л нилээн нанд нь гарах гэж л үзлээ. Харамсалтай байсангүй NAVI-гийнхэн бэгийн сайтаа эзэлчихэж байгаа юм байна. Watch party хийнгээг юм уу? Cast ихэр болсон. За 4-2 үлдсэн. Торши, Жимфа. Туугаас хэвлэхээр л үлдлээ дээ. За хоёулаа армортай юм байна. Нэг нь дуалистэй, нэг нь USB-тэй. Jim Fat гэж энэ тоглож байгаа залуу. Бас юунаас одоо нөгөө манай Эмзиньо Синзүү эднэр ер нь бол яг л SC түвшний тэмцээнүүд дээр орж байгаа одоо нэлээд залуу тоглогч нар байгаа гэж яхад бас дунд нь нэр нь цогж явж ирсэн залуу Jimmy Salo гэж Финланд одоо 18 настай. Энэ нь бол бас гарч ирж байгаа Rising Star-уудын нэг байна да. За Force орж ирсэн MOUZ-аас NAVI-гийнхэн 2 макараа 2 за шууд гарч байлчиж байгаа юм байна. Гуруулаа гарч иж байлж гинүү тийм бэ? Гуруулаа зэрэг гол пиксэн. За яг хүссэн үр дүнгээ бол гаргаж чадаагүй хаа. Нэгийг нэгээр солилоо. За бойлроос гарч ирнэ, голоос гарч ирнэ, тоорши нэг ургаасан. Яа! Амар даймж. Хангалттай даймж. Дахиад нэг хүн ойрхон байгаа гэж мэдсэнгүй. За амар хамгаалсан. Фамасаар ингэж нэгт буудна гэдэг бол бас л амар байна да. Хиний ESL-ийн зүгээс гаргаж байгаа нэг докюментари кинонууд байгаад байсан. Тэрэн дээр Шивэгийн кино орсон байсан. Пролигийн үеэр дээ. Тэр бас сонирхолтой юм байлаа. За гэхдээ тэр гаргаж ирсэн цувралууд дундаас нь бол хамгийн гоё надад хамгийн гоё сэтгэлд хүрсэн нь бол Лондорс их байсан. За Шивэ одоо яаж анх тоглож байгаад тэнцэнээсээ MOUZ NXT MOUZ-ын одоо актем баг шүү дээ те тийшээгээ орж байгаа. Хин ерөнхийдөө бол одоо анх авчирж ийсэн. За тэгээд
Дөнгөж одоо насан туршингүүтээ гэрээсээ яваад өөр газар очиод тоглох гэж байгаа талаар нь бас гарч ирсэн. За энэ гарбуутай раунд хэд нэг үнийг унгацсан. Дахиад инфо авчлаа. Шивэ Питний тоглогчийг өөрөө мэдсэн байгаад байдаг 19 HP бид нэг олдох юм бол дунлаа да гэсэн. За бит орж ирээд унгаачихж байгаа юм байна. 2-9-2. 2-9-2 болсон. Голдны хүн яваад байгаа. За Бролен киттэй юм байна. Бүү солиод аваад байна. За бит тэнцээ сонссон. Ямар ч үсэн арч талхны хүн бууслууд энэ болоод мэдсэн. Бараг өөр гадарцсан баха да. За битийн инфо дээр Access гарч байлдах юм байна да. Session 15 сумтай. За энд гүйтсэ. Navi раунд авч байгаа байна. Ханаас үзэх вэ тэр контент ESL Pro League юунд дээр штэ ESL-ийн сувг дээр нь байгаа. YouTube-ийнх нь. Тэнд оруулсан байсан. Londres нэр inventory-гоос бүх item-а scamд болсон байлаа. Харин тийм байсан. Тийм гисэн. Заасл. Юу раунд авч штэ. За тоглоомын аудиог жоохон чангалчлаа. Өөдөөс нь force round оруулж ирсэн 8-7. За ер нь бол тэгж амар айл тал руугаа тасарсан юу байхгүй л да. За энэ раундыг хэрнээ алдчих юм бол MOUZ-ийн дараагийн раундн дээр бүтэн echo раунд оруулж ирэх байх. Тэгэхээр тэгэл 8-9 болоод явах юм болов. Оо. За цайрцсан байж байгаад нэг хүнийг унгацсан шүү. Үй IHC-ийн стикер байна уу да? Тийм шүү дээ. IHC-ийн стикертэй SG байна. Тоор шиг юм барьцсан. Сонирхолтой. За энэ 4-9-3 үлдсэн буугаас эвлжээ. Раунд авсан. Ер нь мөнгө муутай байж байгаа. Дараагийн раунд дээр одоо очиод буугаад тушаачих юм бол дараагийн раунд дээр чинь тэгээд бүгдээрээ 5 гарбуутай гарч ирнэ. Тэгсэн дор бол ядаж нэг скаут MP9 дээр орсон зүгээр ах л та. MOUZ гэж энэ баг бас яг энэ нэг roster change хийгээд одоо багийн IJL-ээр ингээд QA-г оруулаад ирж байгаа штэ. Тэ? Чин одоо юунасаа MOUZ-ийн NXT Active багтай байж байгаад тэгээд Gamer Legion руу орж байгаа. Gamer Legion дээр очиод мундаг амжилтыг үзүүлээд тэндээсээ буцаад MOUZ руу хүрээд ирж байгаа. За тэгээ MOUZ дээр хурж ирэхдээ хэнийг орлсон бэ гэхээр мэдээж Dexter одоо Ground юм. Fly Quest болж байгаа. Dexter-ыг орлсон. За 8-8 болжээ. JL 2-ыг унгаасан. За JL-ний жоохон чимээгүй байгаад байсан. Одоо л нэг нэр нь дэлгэцийн баруун дээр л харагдаж эхлэх гээд ах шиг байна да. Ой. За байсангүй Б-ийн тоглолт орох гэдэг USB дуурж байгаа. Brolin MP9-тай. За ойрын заны MP9 харин шидэх янз бүрийн юм флаш байхгүй зүгээр шууд байлдаг юм да. Алекса би таймингийг яаж харуулах гэдэг юмсан. Яг харж яхад нь гараад ирсэн. За энэ раунд NAVI дээр очих нь бол нэлээд өндөр хувьтай болсон. Гол дайрж байгаа тоглогчийг би шууд скауттай хүн бит өөрөө 100 HP-тэй толгоондоо буудуулаад шууд унцдаг юм болвол би энэ нэг контакт аваа зөрүүлээд байлдан да гэсэн. За сүүлийн үний инфо бол авцсан байгаа. За онцлоо 28-д болсон. Торжи. Энэ хоёр бүр үзэж өгч байна.
За байсаг. Оо ямар янзын үдний шил зүгтсэн юм бэ гэж нэггүй. I want us to not let the foot off the gas, okay? I want them to keep them at that spot. I want us to pressure constantly with utility, pressuring, pushing, re-aggressing, all the time talking and having plans. They're going to be so afraid. За шивийн яриа орж ирж байна. Ер нь бол ерөөсөө байнга дарамттай л ямар нэгэн агрессив үйлдэл айлаасаа гаргуулж болохгүй байнгын дарамттай тоглуулах л тийм л өдөртөмжийг өгөөд байна багийнхандаа. Чи шалгасан шүү дээ. За хоёрыг унгаас араас нь тооши гараад ирсэн байж байгаа. Wonderful. Бомбтой тоглогч чинь юмсан. За Жими. Жээл ганцаараа гинүүлдэж чинь 9-9 болох нь ойлгомжтой болж байгаа юм биш үү дээ. Аа? Харцсан. За одоо питний тоглогч. Хүй. За бомбо шууд дарчиж байгаа юм байна. Хамгийн ойрын хүн гэдгсэн чинь шорт. Басгүй бролон. Раунда. Авчаа. Саманахан чатан дээр яасан гинэ in game leader IGL call өгдөг хүнийг IGL IGL гэж юу юм бэ гэж хааж байгаа. NAVI-гийн tactical time-ад оруулж ирсэн. Монгол PUBG-чд бол дэлхийд тэргүүлж байгаа мундаг та PMGC London Grand Final очиж үзсэндээ 12 сард гинэ. Steam-ийн юу нүү те PUBG нөө. Би ч одоо PUBG-гаас ер нь бол нэлээд хол хүнэлтэй. Хэдэн оных юм бэ гинэ. Би ч 38 хүрсэн шүү дээ сая. Мобайл нэм үү те? За одоо NAVI-гийн баа их мөнгөтэй байсан. 5 AK гараад ирж байгаа юм байна. MOUZ-ийн зүгээс B2 A3 за шууд өөртөө гарч иж байлчих юм байна. Хоёр хүн зэрэг харсан жээл энэ дунсаа. За Алекс би нээдэнд орж байгаа л харагдах юм да. 69 HP-тэй. Бэгийн хоёр тоглогч. Оо энэ зур бит. 10 хөдөлгөөгээд ороод ирсэн. Сая тоосон байгаад идэг битийн буудалд амжилттай. Бит 12 киллтэй явж байна. За Wonderful ер нь бол серверийг тэргүүлцээ явж байгаа юм биш 16 киллтэй. 9 байгаад идэг. Ямар хүн тоглолт явагдаад байна. За энэ гэхдээ өөрсдөө pixel map-ын дээр MOUZ-ийн шууд 1-0 авч эхлэхгүй бол хэцүү байх таа. Alexi би Shuei-ээс 2 IGL-ийн дүүл гарч ирсэн. За flash маш гоё орсон гэсэн боол нь цайрсан байж чадваргасан. 3-1 version 50 секунд явцаа. Бомб сайтын дотроо ороод план хийчихэж байгаа юм байна. За арчжээ. 19. Ах сэтгэлгээ залуу царай жоохон овртой байна уугүй юу? Наа харин айгаа овртой царайтай гэдэг. Тийм бахоо. Одоо яхад. Байгаараа л ич. За гарбуутай раунд орж иржээ. Ер нь бол 11-9 гэдэг л тоо харагдах гэдэг шиг байна да. Гол флашн дээр 3 хүн биглэх гээд байна. Гэхдээ гол флашн дээр 3 хүн биглээгээд яг одоо бол имэйг л харж чадах гэсэн флаш нь орсонгүй. Инфо авч чадсангүй. За гэхдээ баг ханахуугийн урд байсан.
Тоглогч бол бас ирсэн болоо гэсэн энд лунжин да. За ер нь Б рүүгээ явж орохоор харагдаад байна. NAVI-ийн City-г утаа орсон. Шивэ USB-тэй яг л харж байгаа өнцөг рүү за энэ X-ray байхгүй бол бараг харахгүй л шиг байна гэсэн. Унгаасаа Lexi би тэрийгэ мэдгүй л яах вэ? Зөө. Jimmy ганцаараа үлдсэн байна. NAVI-ийн эхний мапыг авахд ер нь бол нэлээд ойртуулж байна да. Юм авартай гэж гоё штэ найз лайк шоу байнг үздэг гинэ. За баярлалаа. За тэгвэл байнг үздэг бол сайхан лайкад арцгаач. 5000 гаруй хүн үзэж байгаа юм байна. Хэдүүлээ сайхан 50 эрцээ бүрдүүлээд 2600 лайк. За хэдүүлэнгийн одоо ойрын үед үзэх тэмцээн гэдгсэн чинь уул нь 10 сарын энэ нөгөө Elisa Espo болох гээд байгаа. Монголынхаа шууд урилгаар орж байгаа. Тэр тэмцээнийг шууд дамжуулах эрхийг нь би ер нь болов асуугаад мэйл явуулсан. Монголзоос надад ер нь контакт олоод өгсөн. Та шууд дамжуулах уу? Хэрвээ шууд дамжуулах хүсэлтэй байвал энэ мэйл рүү бичээд үзээрэй гэдэг. Тэгээ би мэйлийг нь 5 дахь өдөр явуулсан санагдчих. 5 дахь орой. Тэгэхээр надад хариу ирэх бол баг маргааш нөгөөдрөөс л ирэх юм болов гэж бодоод байна. Elisa Masters Espo 2024 гэж тэмцээн нийтдээ 8 багийн дунд Финляндд болж байгаа. $200,000. Оо, JL. За, өстө чухал үед буудаж байна да. Сэршин ганцаараа байгаад идэг. За, Агийн 2 хүн бол ерөөсөө хөдлөхгүй юм байна. Энд чи ийм ээ. Апс 2 толцсон юм байна шүү дээ. Апс 2 авсан. За, опто яг л нэг барьдаг став шүү дээ. Шорт толцсон нэг мэдсэнгүү. За, Жими. Юунсан сүүлийн тоглолт Сэршин. За, энэ ч NAVI-ийн раунд болсон бол та. Эрхийн нэрчхэл гоё доо гинэ. Цаг маган ч гэсэн ер нь бол гайгүй юм билээ л да. Гэхдээ нэг асуудал байгаа. Яг тэр тэмцээний үеэр нь ESL Challenger League-ийн плей-офф эхэлж байгаа. ESL Challenger League-ийн плей-офф ч одоо маш чухал шүү дээ. Pro League Season 21-ийн эрхийг нь авна 2 баг. Зас. Дажээд бол янзын гой бодож. Тэгээд араас нь 2 хүн гараад ирсэн хандрууга өсрөн гэдэг нь л буруу шийд болсон байна. Бас таамаглахгүй л дээ. Хэцүү. Самат point NAVI дээр орж ирсэн байна. MOUZ-ийн баг Inferno-гийн хамгийн сүүлийн байж болох тактикл авч ин да. NAVI гэхдээ сэтгэл сайн баг юм аа. Өчигдөр 9-3-аас камбэк хийсэн. NAVI өчигдөр хожигдонгоо л алдсан. Яг үндэ бол. Тэ Heroic-ийг би бол хожоод гараад ирлээ л гэж бодсон. Эхний мап Ancient дээр 13-9-оор хожиж байгаа. Тэгээд Dust 2 дээр 9-3-аар байраа сольсон биз дээ, тэ? Тэгсэн баха. 9-3-аар байраа солиод тийм байна. 9-3-аар байраа сольсон. Тэнгүүтээ зөрүүлээд барилцсан. За бананы энтри дээр энийг за жоохон хоошоо ухарсан. За Зершин чиний хүний унгаас энэ ч буцаад бананы контрол авч байгаа юм. Зершин цав цагаан байгаад идэг. Энэ дээр нь дөрвөлх хүн бол байсангүй буруутсан. Алекс би 2 хүний инфог авсан. За одоо ингээд цөөгнийсэр цөөхөн болчихж байгаа. Сая бананаас гарч иж байгаа тоглогч ингээд 2 хүний инфог авчихна. Дээр 2 хүн байна гэдгийг одоо мэдчихлээ шүү дээ. Тэнгүүд Сити талдаа ингээд 4 хүн үлдчихээр бас эвгүй болчдөг. 2-2-ороо хамгаалах уу, 1-3-ороо хамгаалах уу?
За энэ хоёр нэг шугамд орсон. Brolin, Zertion. Boost гаргаж ирсэн. За пиклэндээ. Йоо, за зүрхдээ трейдийг нийцсэн. За wonderful. Beat 2-2. За beat 12 HP-тэй. Бананаас хүн ирэхгүй гэдгийг бол за wonderful. Молигоо алдаж байх юм да. За City-гээс нэг хүн гэдгийг бол мэдчихлээ. Smoke захлаа зогссон. Орхыг нь харсан байж байгаа. Торши. За City. За тийчээ beat. Жоо оройцсон сая. Даркийн хүнийг шалгахаас өмнө унгаацсан байсан бол тэгээд баг авах байсан болоо да. Флаш, хоёр дахь флаш нь бас янзын орж ирлээ. City-гээсээ. MOUZ 10-12 болгосон. 2 раундын зөрүүтэй л боллоо да. Сайрцсан. Тэр яг суучж байгаа. Тэр сумн толгойд өнгөрөөд яваад шүү дээ. Бууных нь bullet trace гэж ярьдаг. Гал нь харагдаад байна. За 3-2-ороо хамгаалсан. Энэ удаа ямар нэгэн тийм одоо арай нэг өөр маягийн тоглолт гэдэг ч юм уу түрүүний тэр апс руу 2-2 гарч ирдэг тийм тоглолт бол орж ирэхгүй юм байна. MOUZ-аас ер нь одоо дефолт авалтаар л авч ин да. За BT явж байгаа энэ үүрэг бол ерөөсөө lurk-ний үүрэг. Lurk буюу ганцаараа явж мэдээлэл хаана. Өөрөө бас орон зайг гаргах гэж үзнэ. Цагийн сайтны 3 долгоч. Банана эзэлчингүүдээ буцаад явчих юм байна да. Бойлроос нэг хүн харах гэдэг. Бомбтой 3 долгоч. Банана яа тэр чигээр гол руу орж ирж байна. За MOUZ-ын хамгаалалтан дээр ч 2 фамастай хүн байгаад байгаа юм байна шүү дээ. Хүй? Нийт за 2 хүн дээр даймж үзүүлсэн. Jimfat. За нээд нь дунсан байхад гэсэн үгүй ээ. Унсангүй. Молотов араас нь орж иж байгаа. Даймж бол их орж ирэхгүй байна гэсэн. За 19 секундын хугацаа үлдсэн байгаад байдаг. 4-3 жээл wonderful ийм ээ. Юу хийж чадах вэ? Номын сангаар тойрж байгаа хүн шивэйг унгааж чадах юм байна да. За унгаасан. Тооши. Хүй. 2-2. 7 секунд. 7 секунд. Бомб. Дарагц. Жээл. За. Ойрхон байлаа. Үгүй шүү л гэж юм. Тийм юм байхгүй шүү л гэж. За ихний map. Ихний map шүү дээ. NAVI-гийн time out. Ихний map overtime аргалтай гэнэ үгүй юу? А? Ихний map overtime аргалтай чи одоо тоглолт хийдэж дууссан юм байна. Бараг 9 цаг гэж дуусах. За баа ингээд гисэн чинь шүүе энэ нэг дахиач явж өгч ин да тий. За энэ раундыг нь харъя. NAVI-гаас оф гараад ирсэн. За тэрээр толын wonderful-ын оф. Оо за энэ харцсан да. Жээлийг бол шүүр орсныг нь мэдчихлээ. Wonderful-ийн оф хаана яваад байна? Голд татцсан яваад байна.
За дахиад лагийн тоглолт Navi-гаас орж ирэх юм шиг харагдаад байна да. MOUZ-аас нэг Brolin ротейт үүсгэжлээ. За хагийн хамгаалтан дээр 4 хүн болоод ороод ир чинь баг овертайм гарч байгаа юм шүү. Jimfat aggressive тоглох гэсэн Alex би wonderful. За энэ SMG-тэй тоглогч юу их вэ гэсэн. Одоо Alex дээр нөгөө цаанаас нь дээрээ дооцсон. За энэ GG болсон баха guys. 4-1-ээр. Session ганцаараа Alex би инфог нь авахд ойрхон байна гэсэн. За номын сан зөрөөд явцсан байж болно гэдэг инфог багийнхандаа өгж байгаа бол wonderful номын сан татах гэсэн smoke гэсэн юм байна. За ийм ээ. Сүүлийн үний инфог авсан. Зэрэг пиклэндээ Alex би ийм ээ. За 13-11 болсон тодорхой болж 12 HP-тэй болсон MOUZ өөрсдөө бидлсэн мапн дээр хожигдоод эхлүүлж байна да. За ингээд best of 5 зурал 1-0 Navi-гийн талд ихсэн. Navi энэ тэмцээн дээр яхаарахгүй авраг авах. Багуудын тоонд бол ерөөсөн анх оролцох бүрэлдэхүүн тодорж явахад баг тодорж явахад ер нь бол байсан баг. Яхаарахгүй өөрсдийнх нь одоо сүүлийн үеийн үр дүнгууд нь бол үнэхээр сайн байгаа. За дараагийн map Dust 2 Navi гарч ирнэ. Хизээ эхлэх үү гэж юу? Хэлээд үгүй. 2 цаг 12 минутаас юм биш үү, guys. 2 цаг 12 минутаас дараагийн map гарч ирэх юм байна. Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тархитах. Тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үе явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. Population. Nice! Well, we've got dragons in the pits, but we do have demons in the server as well. And I mean that because Navi simply do not want to take an L here. They fight it all the way back and win it here on Inferno. First map of the series, 13-11, done, dusted. And that moves us one map ahead in this best of 5 grand final. Pimp down on the end, YNK in the middle. And for us, some things to examine here at the very minimum. Yeah, great start from Navi, to be completely honest. Winning Inferno, that was supposed to be the punish pick for MOUZ coming into this series. We highlighted it coming into the tournament. I think Navi would have lost 5 out of the last 6 times they played Inferno. However, they turned it around. They won it twice in a row now and fight off, MOUZ, who did a good job keeping the game competitive, but I think it was a little bit too scrappy, a little bit too messy. We didn't see Torsi on the AWP whatsoever on the CT side because they constantly were fighting with the economy, and I think that was just too much for MOUZ to handle. He did more work on the FAMAS, right? Yeah, but I think
yeah, just first map of a best-of-5 final, a little bit messy, especially from the side of MOUZ. They had an opportunity to grab hold of both the first and the second half, but a little bit of a drop-off, you know, in some of those key rounds really put NAVI in the driver's seat. That it did, and some of those key rounds might even just start early on in this game, if I'm not mistaken here. Yanko, we start talking about round 3. What does that bring to the head? And this is what NAVI is so good at. Like, they will lose the pistol, forcing the second round, have a plan, and then even if it doesn't work out, like if they lose the second round, usually they have a couple of guys saving from that second round coming into the third and just maximizing their opportunities to win a round, and that's what we saw here in round 3. Yeah, especially considering the buy, right, is not the strongest, to say the least, from NAVI, but there's still a couple of players within it. Bit finds a good timing on towards Brolan. Then you have MOUZ perhaps forcing the issue a little bit. They're dicing it and walking through the smoke. LXB gets a freebie with the Deagle, or he's supposed to. Doesn't get it, but he does the damage, gets the information, and at this point, it's just not looking good for MOUZ, because if you were to stop the round at that point, they should win it, right? It's a 4v2 for a brief moment. There's no way they lose this. But one of the things is what NAVI does across all maps, right, on the CT side. They go for these fast retakes. Like, they understand they're not going to let you set up. They understand our best way of executing a retake is to do it fast, right? Yep. So they win that round. We go into the second half, right? Again, MOUZ has the advantage, right? Jimmy dies in apps. He had a couple of very costly deaths for MOUZ, and you can see now the scrappiness again from NAVI with a couple of save guns. They just keep going for those fights again and again. Yeah, they keep going for them, and unfortunately not to their favor. Bit with a magic moment right here, getting a double kill. The fact that he gets the second kill right here, right now, is obviously winning them the round, staying alive, coming in for backup as well. And then Torsi's left by himself. The one round in the game, he actually did have an AWP, was the one round his teammates never gave him a chance to use it. So if I'm Torsi right now, especially coming after that massive performance we saw yesterday, he never really got a shot outside of the FMS round to get into the game with the AWP and find any sort of impact. Meanwhile, getting into the game, no stranger to it, would be Bit on the side of NAVI. This guy has that impact. He just seems to find it whenever he needs to. I mean, a couple of the rounds where he did double entries, you know, both on the CT side and the T side, was just magical from Bit. You know, see this round you're just speaking about, Yanko, it's a very big round for Bit. It keeps NAVI in the game. It keeps them alive. There was a round on the T side as well where he's doubly entering, coming out of apartments as well. So on the scoreboard, didn't necessarily look like Bit had a fantastic game, but the raw and sheer amount of impact kills he had throughout that one definitely helped NAVI to win. He was finding a lot of information as well at crucial times, and that aggression really is key because both of these teams very active, very dynamic, right? So you constantly have to be trying to find the edge, find that information so you can make the right rotations. Which is what's important when those crucial, those little milliseconds and microseconds. I don't even think that's a real measurement of time. But it makes sense in this late, right? Especially when things get a little chaotic. Of course, that would lead us into some round 19, gentlemen, like later on in the game. Yeah, there's been a lot of stuff going on, and Jimmy, for all the great work he's been doing so far for MOUZ in the playoffs, he had a couple of mistakes, you know, in this particular game. Even if you go back to another anti-eco that they lose, I mean, that IMA just wrecked them on short. But, you know, let's go into this round 19, towards the end of the game, right? First of all, if we go all the way back here to show you guys the setup. So MOUZ is only opening with 2 players towards the B bomb side. You can see Jimmy, he's number 2. He's the only one towards that short pit area. So the fight for Banana starts. JL couldn't really get going in this game as much, or definitely as much as he would like. So they find a kill here, 130 left, 5v4 situation, right? This is where Jimmy, who still has out of utility, he still has a smoke, he still has an incendiary. Look at the setup on the A bomb side. He's isolated there. You can see that NAVI is putting some pressure, but now you use some of that utility, right? Like just to buy time for the round to reset, to see what NAVI wants to do in this 4v5 situation, right? We're gonna move over to the A bomb side, and this is where just Bit with that dry peak. It's him and Ima here. They've been doing a great job in the second half of being aggressive, finding that space towards the A bomb side. Jimmy dies. Torsi feels like he has to try and maybe find a kill, refrag, because they're isolated, they've lost the bomb site, and he dies as well. Now again, look at the money, right? Like, that's not great money for the side of MOUZ. 3 players alive, you have to concede here. You're thinking, yeah, this is now they have to save it. They'll play a different round. But no, for some reason, I think it's because they knew some players were still in Banana. MOUZ feels like they can maybe cut off the rotation coming back to A
from B, maybe kill the bomb plant or something, but look how they're going to die. I mean, this is pretty poor this late into the game, the decision making. You just have to take the L in this round and give yourself a fighting chance in the following one. Yeah, I like that you brought it up, because Jimfat did look, you know, like he was being caught out of position a couple of times in this game. As you said, yesterday he was having a tear, he was looking solid, and I think his mistake right there, and I think the setup itself for MOUZ to play double long, it wasn't the only round they did it. You know, they wanted to play double long. The very last round as well were wonderful, and Emma is combining for a double entry. Another double long setup for MOUZ. At no point on the CT side did it actually work for them. Yeah, and a rough way to go about it. But, you know, when it comes down to those moments, like we talk about those little micro moments. Micro moments. I'm talking a little bit about what happens there and why some of these players are going to stand out more than others. Let's take a quick idea listening. I want to start with Jimmy. What is MOUZ Counter-Strike? Aggressive. Story? Gameplay. Dynamic. Luda? Confidence. Guys, I will add one to the boost, and it's no fucking regrets, okay? It's the same story as yesterday. The fans are not on our side. They will never be in this case, okay? It's only us 6 on the server, and we're gonna fucking do it together no matter what. Let's fucking do it, guys. Let's have each other's back. And there will be no regrets in making him our United States Air Force aim high player of the map. That's how you do it, Taz. Yes. That's how it's done. Confident. Yeah, that's, okay. That's a little way of Shui, you know, getting the energy up, getting everyone to be on the same page. Unfortunately, it didn't translate into some of that discipline on the server in some key moments, but it's a best of 5. They have plenty of time to bounce back. I like the fact that he's taking ownership of the fact that the crowd is not going to be with him. You know, some teams would just probably try to ignore it or be like, let's not worry about it. But he's addressing it from the get-go. You know, he's telling his teammates, it's never going to be our crowd. They're never going to root for us. So we may as well villainize it a little bit. We may as well use it to our advantage. Be like, listen, it's the 5 of us, maybe the 6 of us with Cyclone behind them against the world. And it's, you know, a page out of the old classic Cadian playbook. Whenever they're playing pretty much elsewhere than in Brazil, Heroic were hated pretty much wherever they went, you know, and Cadian will always bring people together and be like, it's us against the world. I like the fact that he's taking ownership of that and at least trying to rattle up the troops. Well, gentlemen, we would jump into Dust too. We don't have a whole lot of time for that, but you can just kind of give me an indicator here just straight away. I think MOUZ can bounce back. This was the jitters of the first map of the final. I think Navi is in a prime position to go 2-0. Okay. You wish. Yeah, you want that. You want that. We need to go to a break so that we can get back into that game that we're talking about. That best of 5 grand final all the way from Rio de Janeiro. It's the Intel Extreme Masters, and we will be right back. Hi, it's Bob with Faceit. Did you know you can customize your live stream experience on Faceit Watch? Yup, that's right. With the POV selector, you can choose up to 4 different perspectives, from the broadcast feed to your favorite player's view. So if you miss a kill, it's on you. No more T-Tours in chat. But wait, there's more. We've got a You Watch, You Win situation in here. Watch IEM Rio while having the chance to get skins and Faceit points. Woo, look at this one. Change the channel and control how you watch. I wanted to ask about your roles anyway, because you're going up against certain tells of setups. Like, if they double molly mid on Ancient, they're most likely going to do this, right? But like that type of an anti, because you're saying... but I feel like this, you don't have too much of those tells anymore. Okay, so because everyone's changing so often. I feel like there is not you won't be surprised, my friend. Yeah? Oh! You won't be surprised. I feel like a lot of the times you would like throw... You would see the enemy team and they throw 2 Molotovs, but... There are specific plays that require specific utility. Yes. And as much as you can mask it or you try to mask it, sometimes you just want to do this play. Like, you know, people running out cave fast to clear like street or whatever. Like on Ancient. I don't play right? Yeah, like, but the flash is not even count, the flash is there count. I think G2 is throwing a Molotov bucket every time they do it, for example, and you're like you see the Molotov coming in, you instantly understand what's going. I don't know how much they're doing it now. And it's not like
it's gonna happen. Like that's the most dangerous thing. You need to respect it. Yes, exactly. So it's like, yeah, they control more. If it didn't happen, it doesn't really matter. You just But play. you're ready for yeah, it. exactly. I feel like in the top like 5 teams, let's say on Anubis, you guys at the start of Anubis, we practice against you like to do the stair smoke and you push, but you do the stair smoke every round. So when do you push? You know, this kind of stuff. So you do have some tells, but in some games we're looking at it and we're like, okay, well, if this utility happens, they can be aggressive. So every time we see the smoke, guys, watch out. And at some point, it's just like, guys, be ready for this kind of stuff against them. And it's just like a matter of, like, obviously the map, obviously like some things are like huge tells, but I feel like we don't really have those tells when you come to playoffs, to stage games, you don't really have those like huge tells that win you around single-handedly. Super tells probably not, but like you at least those little tells that you play a little bit more cautious about. I think a lot of those, like, if they do that kind of thing, they're 3-on-B. If they do, and sometimes you can play around it, and sometimes the enemy, well, they don't. But it's also like what you said, but maybe it's not the round. Maybe it's like the idea that they want to do. Yeah. So, for example, maybe you know that whenever they do, you said double molly on ancient. Maybe on double molly on ancient, they want to make that they play aggressive middle, but they are not, and they are 3B, and they're pushing B or A main, or it doesn't matter. It could be anything. And if you don't know the idea, you know at least that maybe they are 3 towards B, they will push sooner or later, or you're gonna be ready for that. Sounds like you have to be ready for everything, though. Welcome to the club. Hey Future Pros! Taking B side on Dust 2 can be brutal. With this B door smoke, however, it might feel a bit easier. To throw the smoke, get in line with this dot at the back of the stone pillar. Aim at the left tip of this ray of light. Then while holding mouse 1 and mouse 2, use your forward step jump throw bind to throw the smoke. This will land in the doors and completely block off vision from anyone playing outside of the B bomb site. Аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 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 one expert. Respect.
from 1xBet. Respect. Сяманаха. Хоёр дахь map хэлэхэд бэлэн болж байна. Эхний map 13-11-ээр Navi-гийн хожлыг авсан. Одоо хоёр дахь map. Энэ бол Navi-гийн сонголт. Navi Best of 5 зурлыг 2-0 болох уу? Эсвэл 1-1 болж тэнцэх үү? Харцгаая да. За Navi дайрах юм байна. MOUZ-ийн хамгаална. Тоши хит авсан. За энэ бас сонирхолтой стап орж ирж байна. Лонго тэр чигээр нь хайчингуудаа гол 3, гол 4 хамгаалтаа оруулж байна. MOUZ-аас. Доо тангал ороод ирэх юм бол ч та жинхэнэ хавх бэлтцсэн байна да. Хүй, савс. Тоши wonderful ямар амир. За гэхдээ бас гайгүй Алекс Бигийн флашн дээр пиксэн 2 хүнийг унгачлаа. 4-9-3 MOUZ-ийн хамгаалалт. А1 Б1 гол 1 гэдэг. Хөлбөр рүү шилжлээ дээ. За буцаад лонго эзэлсэн Торши. Энэ цаана нь Гавлс дуурайх шиг байна те. Заалны кайсан дээр нь. Одоо Гавлс л байгаа л дөөрх юм байх. За энэ тайминг нь яаж таарах гэдэг нэ. Торши. Шорт руугаа анхаарал хандуулах хэрэгтэй байгаа гэдэг. Донго харах хэрэгтэй байгаа гэдэг. За гуруулаа гарч ирнэ. Хамгааж чадсангүй. Шүэй, Жимфат. Тэ төсгсөн. За хоёр хүн стигээс байлж байгаа гэдгийг нь ер нь бол мэдчихлээ. JL яаж байлдах уу гэдэг сонирхол байна. За флаш. Бараг цайруулсан да цав цагаан байгаад идэг. Цайрцсан байж байгаа флаш. Онц. За JL. Ой. Ой. Юу ээ жуулайцсан хүн. Хоёулангийн унгаачлаа шүү дээ. Янзын тоглолоо болд. Энэ шинэ нөгөө армори хасын блок харагдаж байна. Сая сүүлд шинэ гарч ирсэн апдейт дээр орсон. Тэгээд тэр наацсан байж байгаа чарм марм ямар ч хөөрх юм наацсан. Я форс оруулж ирсэн юм байна. За тэр сэргэл дээр араар орсон тоглогчийг шалах юм болоо да. Зэшн баг энэчнээс өөр нэг контакт үүсгэнгүүтээ буцаа суучих болоо гэсэн брол нь өөрөө түрүүлээ биглэж байгаа юм байна. Унсан. Лонгээр хоёул унсан. За, Jimfat. Дээр ганцаараа үлджээ. За ер нь манайхан одоо аль багийн дэмжиж байна. Хэдүүлээ нэг сайхан санал асуулга явуулах уу? Аль багийг дэмжиж байна? Navi, MOUZ. Boom. Navi-гийнхэн асуулаад байгаа юм шиг байна те. Navi Nation-ийн бизтэй. За 600 хүн салаа өгсөн. 82-18 гинөө. Тим амир. Ялцсан байгаа мó. Jimfatыг Yimfat гэж дууддаг юм байна лээ ах. Ягаад? Ягаад гэж дууддаг гэж? Jimfat-ийн нэр чинь өөрөө Jimmy штэ. First name нь. Тэгээ Jimmy биш, Yimi юм уу? Арай үгүй ах уу?
За 2-0 болсон. MOUZ-ийн бүтэн эко 1 смоктэй. 2 дийлтэй. За лонгийн контрол руу 3 хүн явсан да. Нээд. За нэг хүнд дамжиг бол үзүүлсэнгүү. Ийм ээ. Шортоос гарч иж байгаа үнийг унгачиж байгаа юм байна. За нэг яарахгүй баха. Навигийнхан болвол. ESL үзэхэд л тэгж дуудаад байсан Jimfatыг магадгүй. Финланд хэлэндээ тэгж уншд юм байна лээ. Ими гэж тийм үү? Сони тэ. Би бол байнга Jimfat Jimmy л гээл хэлээд. За нэгтгэн энэ JL-ийн one tap-ууд ихгүй те. Албаар нэг one tap-ууд оруулж ирдэг. За ганцаараа үлдсээ. Раунд NAVI дээр очих ойлгомжтой болсон. Галилтэд болгоч. За өөдөөс нэг амар тэгж яахгүй байна. Байлтахгүй байна. Сая Алекси бий байсан уу? Хэн байсан бэ? Шууд бараг нэг харчаа тэгээ буцаад татаа явчихж байна. Тийштэй Ямпи гэдэг байсан шүү дээ. Санаж нь Stown Yabi хоёр шиг л юм болох гэдэг шүү дээ. Stabby. Та энэ юуг мэдэх вэ? HLTV дээр тоглогчдын нэрийг ингэж яг нөгөө яаж дуудах ёстой вэ гэдгийг ингэж хэлүүлдэг voice юу байдаг. Батн. Гэтэ хүн болгон дээр байхгүй байх шиг байгаа. Зарим нэг эвгүй нэрнүүд дээр бол ингэж юу байгаа гэдэг. Хэлдэг нь. Хэлүүлдэг. За энэ раундыг харъя. Таймингийн тааруулаад буудаж үтсэн. За тийч Бролоныг 64-тэй болгоод иймээ өөрөө нэлээд өндөр даймаж авч 29 HP-тэй. За шорт флашн дээр л уучлах гэдэг шорт хамгаалж байгаа тоглогч болно. Аасаас тулсан хүн бол байхгүй юм байна. Торши гүүсээс аваад. За рамп руугаа тулж нэг орж ирж үтсэн. 48 секундын хугацаа. Лонгийн контрол дээр бол контест хийсэн зүйл алга. Юу чин MOUZ-ийн чинь ер нь Бэрүүгээ бас нэлээд анхаарал хандуулсан юм байна да. За 30 секунд. Цаг давчи болсон. Бэгийн сплит. Явах нэ. Яг л олоолаа байж байгаа газар л NAVI-гийнхэн хөдөлчлөөд. За ихний контакт имэгээс орж ирсэн. Унсан. Бит. Оо, за энэ тоглогч бүгдийн бариад бол 15 секунд цаггүй болсон байхаа. Алекси. Энэ донжээ. 3-1. Impact гэж дуудах юм байна гинэ. Impact. Гэхдээ юу яагаад байгаа юм? ESL дээр биш үү те? Одоо яг энэ ESL-ийн каст дээр ч гэсэн хүмүүс янз янзаар дуудчихдаг өөртөө. Одоо чинь Machine Sponge 2 нэг янзаар дуудчихлаа гэхэд Scrawny Launders 2 нэг өөр дуудаад байдаг ч юм уу. Тиймэрхүү зүйл бол анзаарагдаад байдаг. За би өөрөө буруу санаагүй бол баг Launders эднэр бол Jimmy гэж дууддаг шүү. Jimfat гэж. Scrawny ч юм уу баг тэд нар. Тэгээ ядаргаатай л да хинийн яаж дуудах хэвээр айгүй нэртэй хүмүүс байгаа. Толгойн дүн гэж харагдаал онлаа да. Шивэ бол Жимил гэж хэлээ. Тэ?
Шүвэй нэрээ ярьслага өгчээсэн биз дээ. Түрүүн тоглолтын өмнө. Тэрэн дээр бол Жими гэж дуудчихсан шүү дээ. Нэрээ. Тийм шүү дээ. Өчтөрийн тоглолтын дараа билүү? Фьюритэй тоглох гэжсэн тоглолтын дээр Шүвэй ярьслага өгчээсэн. Тэрэн дээр бол Жими гэж дуудчихсан. За энэ юу болоод байна гүй? Маус ч зүгээр өчрөө олохгүй л онж энэ да. За нэг хоёр байсан гээ. Эхний пик ямар амар хурдтай. Янзын пиклээ вэ. Толгоонч дөнгөж цуусан байна да. За тэр X-ray-тэй л тэгж амар тод харагдаад байснаас биш. X-ray байхгүй бол смокын дээгүүр бүр янзын нарийн харсан байна. За Dust 2 гэдэг энэ map дээр бол тэгэл long-ийн control авах нь бол бас нэлээд чухал байгаа. Террортлаас тоглож байгаа багууд бол за нэг бол long-ийн төрөлт байхгүй бол long руугаа заавал тэгж авахгүй. Хэрвээ long-ийн төрөлт байгаа бол long руугаа очиж эзэх гэж үзнэ. За үгүй бол short-оо эзэлнэ. Ой. За гол гарч ирсэн тоглолт штэ. Гол 5. Damage болж амар орж ижин да гэсэн. За Торши ганцаар үлдсэн байгаад байдаг гэсэн. Жээл дунж байгаа юм байна. За тэгээ лонгийн контрол авчих юм бол тэгэл баг багаар урагшлаа. MOUZ дэмжицгээе. Энэ азтан тодруулаад байгаа юм яа да. Гауласлын юм лээ. За хэдэн хүн саналаа өгсөн байна манайх дээр ч нэрээ. 1460 хүн саналаа өгсөн. NAVI-г дэмжиж байгаа 80% гэсэн байна. Окей. Та ер нь аль багийг дэмжиж байна гэнэ. Би ер нь бол NAVI-г л авчаасаа л гэж бодсон шүү дээ. Хүү энэ төрсөн болоод байна. За wonderful ажиллаа хийгээд эхэлчээ 5 киллтэй болсон 2 килл. Нэг хүн л тийч кабель оролдол хайчих шиг боллоо доо. За long эзэлчихэж байгаа дээр нь зөрүүлээд гол дайрсан. Ерөөсөө тэр чигээр map control байхгүй явж ахаар гээд. За нэг урагшилчаал буцаал татлаа да одоо MOUZ-ын 3 бол нэг талтаа гамблчих байхаа. Онвол тэр үз. Онохгүй бол тэгээд гурлаа буугаас ивэл чинь мөнгөгүй болж байгаа. Wonderful. Бол явах гэдэг шиг байна да. Гол нь бомб питэнд байгаад байгаа. За одоо энэ үзэгчд ойрлоод эхэлж байгаа энэ. Тайминг амар таарсан. За тэмчнээс лонгор орж ирсэн тосч юм гацсан. Чимпад усан. За 24 секундын хугацаа гэсэн. Wonderful. 3 үний уун гачиж байна. I believe in blade supremacy. За blade ч яхахгүй supreme байгаа. Ер нь зүгээр миний анзаараад байгаагаар энэ Counter Strike дээр одоо жишээ нь ингээд коуч нар байгаад байгаа шүү дээ тий. Бүр амар ингээд тоглолтод орж ярьдаг коуч байна. Үгүй багийн IGL-д ерөнхийдөө бол тоглолтын дундуур IGL-д ингэж удирдлагыг өгчдөг коуч байна. Гэтэ үнэхээр юм болохгүй байгаа бол яг л ингээд гарч ийлээ тий. Одоо жишээ нь ингээд MOUZ-ын коуч бол ихээр нь Blade ихээр нь Мара бол ихээр нь за VP-гийн коуч
Одоохондоо жоохон тэр passion ууж бол жулдчих шиг байх болов гэж бодоод гүйч үж магадгүй. Эсвэл нөгөө аналистаар нь байсан учраас бас ирээнүүд дээр их орж ижиж магадгүй. За VP-гийн өмнөх коуч Дастан бол маш их ярьдаг байсан. Одоо ямар болсон юм мэдэхгүй. G2 дээр бол Neo бол баг ярихгүй байсан шүү. Одоо гэхдээ өөр болсон байж магадгүй. Чи G2-г Face дээр G2 дээр чинь тас байгаа. Тэр модын дээр унтсан. Ой. Ойрын зайны 5-7. За сүүлийн тоглолт шивээ. MP9 тэлгүүгээд байна да. Холын зайнаас одоо MP9-аар. За тархицсан, унгаасан. Арай өсрээд орчлоо да. Overtime битээ гараасаа. За 7-1. Болжээ. За Торшины голын баруун орохыг нь л харцсан байгаад байна да. Смокны урд гарч ирээд хүн харсангүй. Болон тулсан хүнийг нь гачиж байгаа юм байна. Навигийнхан өчигдөр Heroic-тэй Dust 2 тоглосон. Heroic-дээр ч гэсэн нэг амар камбэкийг хийсэндээ террор талаас ер нь бол Навигийнхан террор талаас маш сайн тоглолтыг үзүүлээд байгаа харагдаад байгаа. Одоо ихтэй болоогүй шүү. Яг MOUZ одоо шинэ 7-1-ээр хожигдоод явж байгаа ч гэсэн MOUZ террор талд ороод тоглолт бас яаж ирэхийг бол таамаглашгүй. Жээл дахиад нэг хүн гараад. За араас нь трейдийг нэх гээд өөрөө чадсангүй. Бомбтой тоглогч голд ганцаараа яваад идэг. За энэ шууд байлдах юм байна. Ганцаараа байгаад байгаа хүн тэр чигээр шууд уцаа Алекси. За ямар зөрөгтэй тоглолт вэ? За бомб харин энэ баригдлаад гэсэн. Хараалан гөрлөөдөө. Тэр жээлийн байр эвгүй. Жээлийн байр эвгүй. Шалгасан, унгаасан, Зершнийг зөрүүдэд Алекси биг унгаасан 3-2. За энэ смокер гараад ирсэн байгаа BT байршил ямар хутга байршил вэ? Хоёрыг юу тааршиг амар байшилсан. За сайтн дотор байхгүй хонглоос нэг хүн орж ирсэн шүү дугаасаа. Шивээ юу гэдэг юм бол хонглоос орж ирсэн. Сайт энэ хавцаа бол байх ёстой гэдгийг өөртөө мэдээд байгаа. Alexi B. Alexi B-гийн 2019 оны энс бол бас амар байсан да. Тэ. Стажинкин easy for ens мандаж явах үе. За тайм аут. Орж ирсэн 7-2. Лэл талаас за эн чинь юу вэ? MOUZ-ийн чинь дабл опцтай гараад ирсэн байх шүү. Сая баг онцдгүй юм уу? Яг л суугаал таарсан баха. Аларсаа. Задлцсан байж байгаад өөрөө тэгэж кросс хийдэг. Тэр нь буруудлаа сая.
Голын эзэлгээ орж ирж магадгүй. За энэчнээс City-гийн smoke оруулаад голон тэнцээ Б-гийн сайтан дээр бас нэг хүн шууган тариад байна. Жээл. За Jimfat яваад гэх юм бол ганцаараа одоо Б-гээ даагаад авцсан. Энэ ингээд байршлын нэг үйл болчихж байгаа юм л та. Б-гээ анхаарах хэрэгтэй болцсон. Голоо анхаарах хэрэгтэй болцсон. Одоо ерөөсөө гамблаад ерөөсөө гол руугаа тэр чигээр харчлаа шүү дээ. Flash байцсан байна. Wonderful. Гаргасан. Wonderful сая зүүн тал руугаа тулаад нарийн зайгаар харчиж байгаа. Тэгээд тэр pop flash цаанаас ирж байгаа flash бол ерөөсөө орсонгүй өөр дээр. Тоош ой сая хонсон доо баг. Бин дээр л тусах шиг болох юм. 8-2. За ер нь жиг тоглолтууд л орж ирж байгаа шиг байна да Навигаас. MOUZ-ийн 4 стикстэй. M4-аас. Blue phosphor да. За ингээд Wonderful 3 kill оруулжсэн. 11. За энэ юун дээр реплей дээр харуулах болоо сая тэр сэтгэгээс үсэрч гарч иж байгаа хүн дээр онлоо л гэж харсан да. Бразилчууд гонхтой байгаа хөө. Fury-г гарч ич чадаагүй. Sad. За энд хараа сая Wonderful өөрийнх нь үзэг гарч иж ш. Тэр голын smoke-өө задлж яачаад өөрөө тэгж кросс хийдэг. Гарбуутай раунд орж ирсэн. MP9-тэй 4 гарбуу. Шорт руугаа тулсан. Лонгийг ер нь бол айл талаас хайцсан байгаад байгаа. Гэхдээ тэр NAVI-гийн зүгээс бол яг ханны наан smoke задлцсан. Тэгээд одоо нэгнгүүл шалгаж гарч ирэх шаардлагатай болсон л та. За бит уртаа орох юм байна. Ерөөсөө мэдээлэл гарч ирдгүй. Юу шиж вэ? Нээд явуулчлаа. Хоёр хүн дээр задарсан. Ой. Wonderful дээр онцож байна. За смокер гарна. Одоо гол нь шортоор орчихгүй байгаад байдаг. Яа. CS 2-ын нэг одоо метан юм уу да тий. Смок руугээ нээдэ шидэлтэй задлж хаяад шууд инфо авчиж байгаа. 9-2 болжээ. 9-2 болсон. Юу дараагийн map нь юу вэ энэ ч одоо? Mirage юм биш үү? MOUZ-ийн сонголт. NAVI ч тэгээд Mirage тоглоно шүү дээ. Best of 5 ч тэгээд ер нь эгүүлтэй. Ер нь Viton яаж явлаа? MOUZ-ийн Anubis-ыг бандаад NAVI Vertigo-г бандаал. Тэгэл үлдсэн 5 гарч ирж байгаа. Mirage дээр NAVI тоглоно шүү дээ. Сүүлийн 3 сарын хугацаанд 15 удаа тоглосон 87% ажилтай гарч ирж байгаа. Valorant-ыг дараа ичиж. Counter-Strike гэхдээ энэ яг нөгөө талентууд каструуд нь ч гэсэн Valorant-ыг янз янзаар яаж байгаа маа. Яжилж байгаа маа. За энэ дахиад энэ Б рүү явж байгаа нэг хүн унчингууд яг үндэ бол ингээд нэг Б дээр айгүй игүүл болчиход байна л да. Одоо тэгээ ганцаар хамгаалж байгаа тоглогч. За сайтын дотор smoke задлаад байгаа мэдгдсэн. Голын rotate-ийг тэнцэнээс нь гол нь дарамтлаад амжээл цайсан баг дүүл рүү батсан. За баларсан.
Шивээ. Одоо тэгээд бомб нь ротейтэнд явчлаа. Тоош энэ буудалтай алдах юм бол гэсэн. За гайгүй гэтээ араас нь трейдинг тэр дорн хийсэн. Бомб шортоор ороод ирлээ. Сүүлийн хүний инфо байгаа. Шивээ. Оо тэр чигээр гүүгээд явчлаа. Алекси сонссон. Тэгсэ 12. За 2-0 болсон байгаа guys. Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нь гөөх юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one fan, one expert. Respect from 1xbet. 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 Respect. За саяны үзэгч DHL-ийн хайрцагнаас Superlight 2 очиж явах шиг байна. Superlight 2 вэ юу юу? Цагаан гэл Logitech-ийн маус байх шиг байлаа. ESL-ийн альбом 9-ний партнерууд цаана нарагдж байна. Monster, 1xbet, DHL, US Air Force бас байдаг. Өөрч одоо юу гэдэг вэ? White Market гэл янз янзын газрууд байгаа гэдэг. За 12-оор сольдог. Одоо гол нь террор талаасаа өөрсдийгөө ресет хийчих чадах болов MOUZ-ийнхан. Цайда. Энэ яг албан ёсны англи каст нь хийн яваад байна. Юун дээр гранд финалыг сая тэр DHL-ийн дропыг бол машин гарч ирсэн задлцсан юм өгч явах юм. Трейн л. За хоёрт мапын хоёрт хагас. За 12-оос буцааж ирнэ гэдэг даалгавар л гарбууны раунд авахаас л эхлэндэ. Харцгаая. Гарбуугаа авч чадахгүй бол тэгэл 11-2. Дээрээс нь MOUZ-ийн террор талаасаа бомба плант тавьж бомба плант хийж чадахгүй бол тэгээ бүр хэцүү байл. Бараг энэ map дуусах юм болов яах юм л. За ийм ээ. Флаш нэр биглэх үү? Wonderful. Эхний үнийн унгаагаад өглөө. Шортоор нэг лонгоор 3 орж ирсэн. За энэ ч. За эдгээр чинь бүр дандаа нэг л дараад байх юм а. Дахиад флаш нэр энэ флаш ер нь Алекси бигээс л нэг ядаргаатай орж ирээд байгаа юм да. Тэгээ бүр мультифраг энэ дээр нь хийгээд байгаа хүмүүс нь. Жич. End fast. Болсон guys. Жинхэнэ end fast болсон.
Бомбоч плант хийж чадсангүй. Alexi B. Шууд бүтэн эко 5 клоктой 12 болох нь бол ойлгомжтой шүү дээ. Өөдөөс нь тэгээд бүр ядж хахад MP9-ууд гаргаад ирсэн байгаа. MOUZ-ийн салаад явцсан. За энэ зүгээр яриатай раунд л орж байгаа юм шиг байна да. Шүүе дээр камера авчижвал яг харах гээд байна. Дараагийн бай раундаар ярьж явах хэвээр. Оо, хөлбөн бүүн тоглоцсон явж шүү дээ. Энэ хоёрыг хараа шүү. Хүү! Амар буудлаа. За ямар тааш нэг MP9 унгаад авсан байж байгаа. Яа, за жээл нэг болтго явах гэж үзсэн. Match point. NAVI-гийн ганцхан раунд аваад best of 5 зурал 2-0 боллоо. За энэ жилийн мейжер тэмцээн ч их сонирхолтой байна да. Одоо тэр Armar эдэл дээрээсээ тэ Falcons-ийн Simple-тэй яаж тоглох уу гэдэг бас сонирм. Ямар үр дүн гарах уу? Simple-ийг бол үн яадаг smoke алдсан юм бэ? Simple-ийн эргэн ирэлтийг бол одоо маш олон хүмүүс хүлээж байгаа. Өмнө нь Falcons дээр нэг тоглосон stand-инаар. Амжилтыг бол үзүүлж чадаагүй. Одоо жинхэнэ тэгээд Шанхай мейжер дээр Counter Strike-ийн хамгийн том тэмцээн, дэлхийн аврагчлаар болох тэмцээн дээр одоо гарч иж үзсэн. За энэ шир чигдэрсэн юм байна да. Хоёр хүний инфог авсан. За флаш бол уулан сая янз бүр явж байгаа харагдаж байна. Alexi. Үгүй молотоо уншдаг. За байж байгаа үе. 29-2. Жэд сүүлийн тоглогч Тооши нэг сэрдэг. За царан 3-2 болжээ. Стейл 5 өчлөө. За ингээд 2-0 болсон. Дараа нь одоо Mirage гарч ирэх гэдэг. Би бол баг энэ 3-0 болсон болов гэж бодож байна да. NAVI-гийн. Mirage шүү дээ. Айлгдын бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд бие рүүгүй их, тэгээд тархитах, тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж, таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож, энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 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 one expert. Respect.
Well, whether you like it fast or you like it slow, this is what you got in map 2. It was not exactly the ball game that MOUZ wanted to see themselves playing in. For NAVI, though, this is just a little bit more of some of the domination we have seen examples of time and time again. This is the Intel Extreme Masters Rio Grand Final, and we are currently 2 maps deep with NAVI ahead. Jacob? I'm sorry to say this out loud. I wish I wouldn't say this during a grand final here in Rio, but I think that was the worst map of Counter-Strike I've seen all tournament long. I know Astralis had a game versus EF where EF couldn't get going either on one of the sides, but I think the first half we saw from MOUZ right here was one of the most lackluster Counter-Strike I've seen at this tournament. It took them 10, 15, 20 seconds every single buy round to lose it, play in a 3v5 scenario, in a 4v5 scenario, and at no point did I have a feeling that MOUZ were able to fight their way back into the game. I think the only buy round they won on the CT side was even them winning a 2v4 where NAVI perhaps, lost a bit of focus. Apart from that, MOUZ got nothing to show for in that first half. All maps have key areas, right? And on Dust 2, that's long, pretty much. Why? Because that's where the Ts can have first contact real quick if you don't talk about the op battle that can happen all the way across mid, right? And the way you go about it as CT can be a couple of different ways. MOUZ was going for the one that's a little bit greedy, right? Like where you throw the smoke that pops a little bit delayed and you still try to get the player into pit before that smoke blooms. You molly behind blue box, you add one flash, right? But that gives an opportunity for the team with the best spawn to at least take a look, right? Before the smoke blooms. That's what happened multiple times for NAVI, whether it's Wonderful or the op, or it was Bit maybe, or someone else on the rifle, and they were just finding those openings time and time again. And if it were a 4v5, maybe you can do something, but 2 or 3 gun rounds in a row, it was just 3v5 for MOUZ after the first 20 seconds of the round. You can't play like that. And even when they went towards the B bomb side, when they went to test Jimfat, he couldn't stand up for the test, and often he was, by himself. He's left in a 4v5. That means that you can't have 2 players situated on the B bomb side. So for my money, as you said, the long duels went the way of NAVI. Wonderful found a couple of openings in middle as well early on with the op. MOUZ players crossing the smoke in middle, a little bit prematurely before it clears out or comes back after a nade. And all these small little mistakes were just instantly punished by NAVI. So obviously you got to give credit to NAVI for playing well, but I think MOUZ played some of the worst Counter-Strike they've done all tournament long. And albeit whoever fell that early stages of the round, I mean, we're talking about playing a game 4v5 or 3v5 early round. That's not any indicator as to how that round might play out, but it's not looking good. No. Yeah, the answer's no. I think if anything, for MOUZ, the silver lining is you just got blown out of the server, right? Like you weren't losing rounds with advantages because you didn't have any, you weren't making like obvious glaring mistakes. It's just one of those worst case scenarios where every little bit where you try to maybe be a little bit greedy and take some extra control, that's where you get punished for that greed. And honestly, NAVI's players just being on point with hitting some of those openings, always being in the right place at the right time. So NAVI's pick at the end of the day, and I think that's important for MOUZ to sort of not feel like it's the end of the world, because the final is still not over. And I think that's the way you spin it into something positive. As you said, it's not a game where you lose like Inferno 13-11, where you feel like you had it in your hands, or a couple of different ways of approaching certain rounds would have won you the game. On Dust 2, it's very easy for MOUZ right now. What they're talking about right now is the next map. There's nothing to discuss on Dust 2. Life comes at you fast, right? I mean, you're just thinking, okay, we had Inferno, but it didn't really go our way. Now it's their map. We'll keep putting up a fight. We can take Dust 2, and then you get blown out. And how much more significant does that make what happened on Inferno now for MOUZ? And it doesn't help when you don't have an answer for one of these individuals. Wonderful has gotten the openers as well, all across Dust 2. It felt like he also couldn't put his crosshair in the wrong position. It's good to see him with the op in hand. I think sometimes when I watch NAVI play, and I guess that goes for Counter-Strike in general since we moved to MR12, some of these op players who rely a bit more up the op, are getting less chances with the economy, with the way that you're forcing back and forth. There's only 12 rounds to play out. You don't really have that many rounds with the op in hand, but we saw the instant impact from Wonderful when he got it from the get-go. We saw it yesterday as well in NAVI's semi-final. The second he got the op in his hand, that's the second NAVI started to play well against Heroic. So Wonderful is a very key ingredient in NAVI playing well and keeping control of the map. So let's talk about that control, because right now, firmly in their hands, NAVI has this grand final. We switch it over to Mirage. Does it bode as almost rough looking around the edges for the MOUZ side? I mean, it's problematic because we consider NAVI to be one of, if not the best Mirage team in the world. They've had the map where they've had a crazy winning streak up until the grand final of Cologne against Vitality. And even more worrisome is the fact that no one is really missing for this NAVI squad, right? Like they all have their moments. IMA most
of all, right? And he is the point man on Mirage for Navi. Yeah, you could say the same for JL. If anyone had a strugglesome start to the beginning to the series, it was JL on Inferno. Didn't really have that much impact as we've seen all tournament long. And Dust 2, he was firing on all cylinders, so you're spot on when you're saying that every single player from Navi have now had a positive map, you know, have had a map where they were the difference maker as well on the server. So it's hard for me to imagine a world where MOUZ all of a sudden come out and elevate their level of play to a point where they can match Navi. I'm afraid we're looking at what could be a quick 3-0, but I also do think that, you know, with the way MOUZ have played so far in this tournament, if they can rediscover some of that ability we saw in the semi-final and rediscover some of the play we saw in the group stage, they can definitely make the game competitive. It's just MOUZ haven't shown up today so far. It's moments like this that you show what you're made of, right? That you won't let this result affect you. Won't let the fact that you're 2-0 down affect you. You'll show still why Mirage was your pick to begin with. How did you get to this grand final and show some of that quality that we've seen in this tournament? Yeah, that quality continues to be a question for the MOUZ, at least on this stage today. But the questions might not stop there. I'm talking about our DHL MVP. Who will be the DHL MVP? You decide. You can participate in the DHL MVP vote as it happens. Make sure to be tuned into the Twitch stream and be ready to have your say. Yes, have your say using those Twitch channel points. It's the DHL MVP. We'll be catching up with them on the desk at the very end of the game itself. Now, go ahead and talk about these candidates. Because, Emma, we talk about him being him, and maybe in this case, he is him for this Navi lineup. Yank already said it. He's had a fantastic final so far. He's had a tournament again where he's showing impact, not only being a vocal member of Navi, but also showing it in terms of productivity on the server. Absolutely, and wonderful, you know, seeing as how he performed yesterday after a tough first map, stepped up on Dust 2. We just saw what he did, how he dismantled MOUZ as well in this one. Another one of candidates from the Navi squad. Yeah, he does it with the rifle, he does it with the AWP. He's found an awful lot of impact, and I'm starting to like this wonderful more and more. It's kind of like he's emerging into that star player that was a bit missing in Navi from time to time. He's getting better as we speak. Alexi as well, you know, from a calling point of view, he hasn't really put a foot wrong. He's been fantastic so far. When it rains, it pours, right? Alexi B also having a good series here in the grand final, and now one map away from his second best of 5 win, and the first one at an Intel Extreme Masters. Yeah, it would be important for Alexi B to get that win, especially considering his history with best of 5 finals as well. That's going to feel good being up 2-0. Yeah, again, make sure you're using those Twitch channel points to go ahead and get that vote right locked in properly so that we can talk about them, or rather to them, at the conclusion of this grand final. Gentlemen, we look at Mirage, and I do bode the question, does it end here? Do we stop this whole thing here? Does the show end? Really? No, Trace, I want to believe, right? I want to believe MOUZ is better than what we've seen on map 1. They're obviously better than what we've seen on map 2, right? But you need to wake up. Black's map, you lose, you're out of the tournament. Nothing more, like start playing with a little bit of freedom, right? Show us what you're made of. I'll give you a key ingredient. I need to see Exertion do something on the server. He's such a vital part of MOUZ whenever they're playing well, being the entry fragger, being the guy that creates chaos towards the opponents, creates space for his teammates. He's had a horrible series so far. He is arguably the player that you can sometimes point towards and say in group states, in less pressure scenarios, he performs significantly better. I think Exertion is a fantastic player, but without him playing well, there's no way MOUZ comes back into this game. Yeah, perhaps you're at home, you're wondering how you can get involved. Well, let me tell you all about how. That's using the hashtag IEM on your favorite social media platforms. Let us know who you think is going to win, or if you think it ends right here with 3, because earlier on in the tournament, it brings me great joy to tell you that our 1xBet clutch of the event is MONOSY. You got MONOSY. Got a headshot, finds Callum. It's isolate, flash to isolate the duel. 1-6 dead 2. This is going B, and then mantles up.
Hi, it's Bob with Faceit. Did you know you can customize your live stream experience on Faceit Watch? Yup, that's right. With the POV selector, you can choose up to 4 different perspectives, from the broadcast feed to your favorite player's view. So if you miss a kill, it's on you, no more T-Tours and chat. But wait, there's more. We've got a You Watch, You Win situation in here. Watch IEM Rio while having the chance to get skins and Faceit points. Woo, look at this one. Change the channel and control how you watch. Hey Future Pros! A-execs on Mirage are a staple of the map. Let's look at an all-hands-on-deck execute you can do with your team. For this execute, you will need 5 Future Pros, 3 smokes, 3 mollies, and about 7 flashes. Future Pro number 1. You'll be throwing the CT smoke along with some flashes for your players coming out of the ramp. To throw your smoke, stand in the middle point of this wall section. Aim to the middle of this wood sticking out of the tower. Then jump throw. For your flashes, there is no specific lineup in this example, just bang them over the right side of the wall above the lamp. Future Pro number 2, you will throw the balcony or shadow molly along with a flash. To throw your molly, stand against this pillar and position yourself so the edge of this light is just visible. Aim above this light fixture and running throw the molly after a few steps. This version will only molly the top of balcony. To cover off shadow instead, use the same lineup and run forward longer before releasing the molly. Then bounce a flash off this wall and pick your timing when to peek out from palace to support your teammates. Future Pro number 3, you will throw the jungle smoke, along with a flash to help you entry and clear out anyone who could be close. To throw your smoke, run to this beam and find this spot on the floor. Aim at the top of the wall in line with the left edge of this big brick. Then throw your smoke. For your flash, move to the left and throw it against this part of the ramp and drop down with it. Make sure to turn as it pops and entry into the site, or die to the orb. Future Pro number 4, you will throw the stairs smoke along with a flash over the ramp, and a molly for bench. To throw your smoke, stand so that these beams are lined up together. Aim just to the edge of this wall about halfway up from these 2 points. You can use these 2 antennas to help guide you with this. Then simply throw the smoke. For your flash, just toss it over the ramp. Finally, when you have a bit of space on the ramp, pull out your molly and throw it to the left of your jungle smoke. This will dissuade a CT from pushing out to the bench. And lastly, Future Pro number 5. You will throw the sandwich molly along with 2 flashes. To throw your molly, stand in line with the wall at the edge of this corner. Find this dark spot at the top of the wall, then simply throw the molly. It's important to throw this molly before the smoke for stairs comes in, as if that smoke is thrown a bit short, it can, but not always, extinguish the flames. For your flashes, the first one should be a jumping throw over this building, and the second as you get to the ramp. You can throw it into the jungle smoke and potentially stop a CT from pushing, or spamming through the smokes. This is a great A execute, but requires some good synergy with your teammates. If you have a 5-stack you queue with often, I'm sure you can all get on the same page and get that bomb down on the A side of Mirage. Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нэг өгөх юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. Respect. За зөвштэй.
Тоглолтын 3 дахь мап Mirage гэхэд бэлэн болж байна. Best of 5 2-0 NAVI. За тоглоомын төрс яачав. 3 минутаас эхэлнэ гэсэн одоо баг юу эхлэмээр юм. Та first official foreign team cast. First биш шүү. Чи одоо баг 5 6 дахь нь байна уу? Арай үгүй л үү дээ. Сүүлд чи хэдүүлээ Pro League-ийн Grand Final-ын тоглолтыг бас үзсэн шүү дээ. Best of 5. NAVI 3-0 байна уу? Байгаал юм шиг санагдаад байна да. За энэ тоглолтын дээр NAVI-гийнхэн хожоод авраг авчих юм бол энэ Alexi B-гийн 2 дахь Best of 5 авраг болох нь байна. Best of 5 тэмцээн дээр нэг ч удаа авраг авч үзэж байгаагүй. Нэг хараал авцсан байсан мань хүн. За тэгээд Pro League дээр тэрийг өндөрлүүлсэн. За тоглолт эхэлсэн. MOUZ-ийн тэрор талаасаа тоглох юм байна. За B-ийн апсын тоглолт явах гэж байгаа болов уу гэсэн андер алах уу. За бомбтой тоглогч апс дээр очиж нэг бомб харуулах юм бол да нээд рүү яг л алхачлаа да. Яа. Session 62-тай болсон. За City талын өөрсдийнх нь агрессив тоглолтыг хүлээгээд байгаа. B-ийн хамгаалтан дээр Alexi B smoke залуу хойштоос эндээ орохгүй юм шиг л байна да. Бомб харуулчаад буцаад алхачих юм шиг байна. Тэгээд чимээгүй болж байгаа дахиж execute хийх юм байна. За тийм байна. Brolin Torshi 2 smoke 3 flashтай. За маркетинг цонх. За энэ юу явчихж байгаа шиг вэ шүү. Short-ийн smoke market утсан. За орсон. Харин гэхдээ NAVI-гийнхэн ч одоо гурал ороод ирсэн байгаа гэсэн. За Zerson шүү ээ. Хилүүд оруулсан бомбтой хүн сайтны үнийг мэдсэнгүү дээ. Smoke руу орчихээ юу гэдэг үг гэдэг надад. Хүүе хүн галаа гэсэн. Угаасангүй. За. За бомб плантыг угаад байдаг. Цаг бол байгаад байгаа. Ийм ээ. 3 сумтай. 3 сумтай. За. За гарбууны раунд алдчихэ. Энэ map дээр одоо MOUZ-ийн авахгүй бол тэгэл Grand Final бас хитрхи нэг тал руугаа орсон. Grand Final болох гэдэг юм да. За энэ ч өстой нэлээ ширүүн орж ирсэн. Шивээ 35 сумтай гэлэлж ийм нөхцөлтэй гоё байдаг да. Яа 2-0. За сая бол ерөөсө бүтэн эко раунд орж ирсэн байна. Гэтэ Alexi B нэг дийг л гаргацсан байсан. Одоо full buy. MOUZ. Хоёр фамаста 3M гарч ирж байгаа юм байна. Wonderful-ийн тоглолт бол их л гоё л байна да. Oppo бариад авчих юм бол за зөвхөн Oppo ч гэхгүй Wonderful бол зүгээр Rifle AK эднэрээр ч гэсэн маш сайн тоглолтыг үзүүлээд байгаа харагдаад байна. Өмнөх 2 map дээр харахад Mid control MOUZ-аас авсан байхаа. За энэ зур B-ийн apps дээр нэг тоглогч shiftlээд очсон юм байна. Jim Fat.
NAVI-гийн B-ийн 2 тоглогч. Short-ter boost гаргасан. За энэ хүн орхон гэсэн флашн дээр гарч байгаа ямар амар флаш ичвдэ Алексей би. Амар флаш идлээ сая. За бомбтой хүн BG апсаар орж иж байгаа юм байна. Имээ унсан. Оо дотор бомбтой тосцоо. Хоёр сүүлийн хоёр хүний инфог нь бол хоёуланг нь авчлаа. Апс дээр байж байгаа хүн шүү дээ. За энэ NAVI-гийн энэ тоглолтын дээр хиний City-гийн хамгаалтан дээр Алексей B-гийн энэ өөрийнх нь яг үүрэг бол илүү спорт үүргээр бүр амар орж ирээд байгаа харагдаад байдаг. Тэгээ маш их үр дүнтэй. Одоо сая тэр голын флашн дээр гарч иж пиклж байгаа шүү дээ. Алексей B бол багийн тикет тавьцаанаас трипл тавьцаанаас флаш хийж өгч байгаа болоо. Эхний тэр гол эзлэгээний тоглолтын дээр биш Б-гээс шийдэж өгч байгаа юм биш үү? Б-гийн хамгаалт гэж байсан. Тэгээ ер нь бол одоо рампийн флаш, голын флашийг бол одоо төрөл бүрийн вариантаар шийдэж өгöd байгаа. За тэгээд нэлээд тийм хурц буудалттай хэдэн залуучууд байхад бол нэг флашн дээр бас дөрөвлөндөө. Соёлч харин бүр янзын гоё раунд ороод ирлээ штэ MOUZ-аас. Мид контрол аваад цаашаа гойд болчихлоо. Бороник. Эко раунд орж ирсэн. Энэ Алексей B-гийн view модель нь ямар сонио харагдаад байна те. Дигэл өрцөн байгаа. Бүр нөгөө хуучны дүүм байдаг штэ. Яг ингээд тэгснийхээ голдоо барьцдаг. Team view модельтэй тоглодог хүмүүс байгаад байдаг. Харахаар нэг л сонио. За бит 22-той болтол таригдсан гэсэн. Үу шивэ. За флашн дээр пиксэ. Тайрсангүй. Ролн. За жил ямтайш нэг хүн угаас 2 тонн өгсөн байсангүй өсөрж байгаа клокоор угаач. Одоо бай раунд норондоо. Crown graffiti. Зардарччих. За торшигоос оф гарч ирсэн. NAVI-гийн хувьд гэх юм бол хамгаалтан дээр оф байхгүй. Хурдтай коннектор орох юм байна да. За голд бол нэлээд олон хүмүүсийн хөлийн жимээ сонслоо да. Одоо энэ Бэксээс гарч ирээд баг Жээлж унгаачих гэдэг юм биш үгүй юм байна. За Жээл чинь буцахгүй бүр байлт илгээд байна да. Session Short. Болоод ороод ирсэн. Яа, хоёр хүн зэрэг унссан. За, коннекторын тоглогч унссан. Бэгийн шортын тоглогч унчлаа. Таймингийн тааруулсан. Молотон чатаагүй рамп дээр дахиад нэг хүн байгаад байгаа. Бомбтой тоглогч юм байна. За, Алексей B. Нэг барьж авсан ч гэсэн Агийн сайтны тоглогч унчлаа. Wonderful эндээс юу хийж чадахгүй гэдгийг харцгаая. Wonderful. Торши, оп. Скоплод байгаа. Wonderful сонсоод байна. За, унгаасан. 2-9-2. За шивэ хэрэгтэй. За сүүлийн хүний инфог бол авсан байгаа даа гэсэн. Нэгэн эсрэг 1 10 HP 19 сумтай 18 тай болтон даймаж үзүүлсэн. MOUZ-ийн раунд авлаа. За энэ map дээр хэрвээ MOUZ-ийн хожиж чадах юм бол дараа нь Ancient гарч ирэх гэж байна. Ancient-ийг NAVI өөртөө бичлсэн байгаа даа. Дөрөвдөх map аа. За Wonderful нилээ үзлээ.
5-1. Жээл. Энд чинь баг өмнөх дааст хоёр шиг л өнгөрөх харагдаад байна да. Навигийнхэн дааст хоёр дээр бол яг ийм нэг талын тоглолтыг бол гаргацсан. Тийм ээ. Байсангүй. За wonderfully нэг дахиад нэг байна уу гэсэн шивээ 41-т болсон 2 хүн шортоор орж иж байгаа мэдээлэл авсан. Жээлч түрүүн яг энэ машинаас үсрээл өөрөө инфо өгөөд байсан да. За энэ хүн л нэг амир нэг эсрэг дөрөв клач хийсэн бол техникийг нь унгаасан шортын долц. Юу ямар амар утчаа шивээ дээр. За тайм аут орж иржээ. За энэ хоёр юу очичвоо? Энэ яг энэ DHL-ийн дроп л хожоод байна да. DHL-ийн цаасан дээр энэ нөгөө юм бичсэн байж байгаа л тэгэл үзэгчднэр дундаас хамгийн гоё яг үг бичсэн юуг нь л тодруулаад одоо тэгээ нөгөө байраа солих агш магшин дээр яац. Good job guys. Very chaotic round. I love the precise communication there. Good job. Шивээ feedback орж ирж байна. Маш гоё нарийн мэдээлэл солилцож байгаа дээр нь бол баяртай байна шүү. Багшийн яриа орж ирлээ. Precise communication. Гоё наа л гэж. За энэ раунд ч харин шууд хүний давуу NAVI руу орж эхэлж байгаа чинь. JL Smoker зөрчсөн доо Wonderful унсан. За гэхдээ тэр лайдрын тоглож унгаач байхаа гэсэн бид JL 2 үний инфо өгч энэ сая. Session. Өөрөө гарч ирээд пиксэн шивээ улайцсан унсан байхаа. Тооши ганцаараа шорт байсан гэдэг инфог бол авсан байгаад байдаг. За нэг тактикал тайм аут аваад раунд авчлаа да. Зургаар. Олон гаралтан дээр JL-ийн дээгэл хамт болсон. За Wonderful Connectors бэлт. Smoke-ийн задлж байгаа дунд гарчлаа. За улайцсан. JL. За энэ голын контрол дээр ч гэсэн нэг үзэлцэж юм да. Юу болоод байна? Коник хүн ороод ирсэн гэдгийг сонслоо өсрэлтэй алдсан. Session. За Бролн ладрыг шалахгүй явчлаа тэгнэт. Тоошигийн мэдээлэл ирсэн. Gymfat-ийн инфо байхгүй. Gymfat Big-ийн apps дээр алхаж байгаа хүн. За Wonderful буудалтаа алтвал тэгээд Гүтэкс флашн дээр пиклж байгаа Big-ийн apps юм байгаад байдаг. За тэнцээ Gymfat ямар ч сайт руу унаад опиг нь унгасч байгаа юм байна. 1-2 3 сумтай. За буугаас ингэсэн. За Алекси би бол энэ ханаасаа цаанасаа гарч ирэхгүй баха. Гол нь энэ сайтны гол руу гаргаж ирж байгаа байх гэдэг ингэсэн өөрөө шууд пиклж байгаа юм ямар зөрөгтэй байлж байна. Сая ингээд гарч ирээд пиклээд чадаагүй өөрөө унтсан бол 1-1 боллоо шүү дээ. Бас тэгж заавал ханийхаараас пиклэх шаардлага байсан уу юу? Шортын хүн нь өөрлөө архийг нь бол кроссыг харсан байгаад байсан.
За эко раунд орж ирж байгаа 2009. Бомб Palace. Навигаас илүү үлдлэхгүй байна. Wonderful-ing op. Connector-оос гол татах юм байна. Юу хийж байна найз? За энэ яриатай л раунд орж ирээд байгаа байх л та. Тэрнээс шингээ зүгээр юу ч хийхгүй зогсоод ин гэж байхгүй. Дараагийн раундын төлөвлөгөөг бол боловсруулад авах шиг байна. Ганцхан дийг л шийдэх юм байгаа мó байхгүй шүү дээ. Уулын шийдэх юм байх юм бол баг Palace-аас шууд 3 хоног ачмаар юм. Ганц флаш задлуулад. За бит Агийн сайтны ганцхан хамгаалагч. Өөр ойрхон алга. Энэ дээр нь дөрүүлээд сайт руу унаад бомб плант хийх үү гэсэн. За байсангүй. Иймээ тарихтуулсан байгаад байгаа сүүлийн тоглогчийн инфоос шивээ унж байгаа юм байна. За цэвэрхэн раунд Навигаас орж нэг ч хүн унсангүй. DHL drop. Тактикл дуудчихж байгаа юм уу? Хаагүй мэнэ. 6-4. За Навигаас чинь JLB 288 киллтэй. Явж байгаа юм байна. За хайлал талаас яг л нэг юм тоглолтын цонхны смок, гардаг смок. Оо ийм энэ удаа зөрөгтэй тоглосон. Зершин урагшлах юм байна. За буудалтаа алдсан. Үгүй гэдэнэ. За өөрсдөө ч өстөө нэг алдаж өгч юм да Навигийнхаа. За энэ раунд дуусаад баг байраш болох раундын дээр нь плей тайм аут дуудах юм болоо. Энэ нь бол бас арай л сонин раунд орчлоо Навигаас. За. За гэхдээ байраш болох дээр тактикал тайм аутаа сэвлэх юм болоо. 3 удаагийн тактикал тайм аут аавна. Сая тэгээд өөрсдөө тэр тоглогч нарын тэр хоёрдож байгаа бид нар бол бас жоох эвгүй л харагдлаа да. За шууд болуулсан. Агрессив тоглолт орж ирсэн. Энэ удаа шагнал гол арга ямар ч зүйлгүй гараад явчихаар харагдаад байна да. За Jimfat хараас нь алхсан. JL-ийн шийдэмгийн тоглолтоор ямар ч тач хүний даваатай 5-9-4 мид контролыг бас дээрээс нь ер нь авцсан гэдээ хэлчихэд болно доо. MOUZ-ын зүгээс. За бомб 10-аар ротейтэнд явсан. Palace нэг, Ramp нэг. Торшигийн оп татсан чигээр урагшаага орж иж байгаа. За битийн байршил. Сонирхолтой байршил дээр л орцсон. 53 секунд. Хамгаалт баг 3 хүн байна гээл. Хэлчихэд болно доо. Флаш орж ирсэн. Palace-ийн нэг арчлаа жээл. За шууд молотов явуулчихж байгаа. Энэ хүн ажилгүй болсон. Palace-ийн хүн. Дээрээс чит юм гэсэн Алекси би одоо ганцхан модтой тэгээд нэг нейттэй юм байна. Бит цамцгаа. Яасэ хүнийгээ флашн дээр хиний флашн дээр орчих. 25 секундын хугацаа үлдсэн. Цаг нэлээд авчиулаад байдаг. 4-9-3. За бомб чи яг шатны урд унсан байгаад байгаа гэсэн 12 HP-тэй тоглогч баг бомб аваад явчих واخа. 4 дугаартай тоглогч ийм ээ. Коннекторс орж ирж байгаа. Смок нүндур гарсан. Ёолоо. Гарцсан уу? Гараагүй юм байна. Одоо гарч ирэх юм байна да. За бомб. Амар болчихж байгаа юм биш үү? Ийм ээ.
Triple yard нэг хүн орцсон. За Brolin 17 HP-тэй. За 17 HP-тэй тоглож үлдсэн. Тэгтээ хараар орчлоо. Хиттэй ийм ээ. За ерөнхий гадарсан. За орилоод энэ хүмүүс орилоод энэ. За энэ ч бүр цаг нэлээд явсан зүүнээ шалгаж гарч ирэх үү гэсэн явуулцаа. 8-4 янзын амтрлаа да. Аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. За үзэгчтэй IEM 2024 Grand Finale тоглолт Best of 5 3 дахь map NAVI-гийн эхний 2 map-ыг хожсон. 8-4-өөр ямартай ч MOUZ-ийн Terror-тлаасаа илүү хэцүүлсэн. Одоо NAVI-гийн тоглохоор шилжнэ. За энэ map-ыг MOUZ-ийн авч чадахгүй бол одоо Grand Finale-ийн тоглолт шууд 3-0-оор дуусгах гэдэг. Голын тоглолт за шууд гарч ирээд контактуудыг үүсгэсэн. Коннектор 3 орцсон байгаад байдаг. P250 за унгаас дахиад нэлээд олон хүн байгаад байдаг гэсэн. Шортос гарч ирсэн. За сүнгүүц жимфэ. Арай.
Ёо. За торшил аварж ин да сая. Шортоос нь гарч ирээд унгааж чадахгүй. Хамаг сумаа өрөө цэнгэлээд буцаж ин сая. Унсан баха. За 9-4. 9-4. Mirage гэдэг бай. MOUZ руу явхад бүр л ойртод байна да. Торш 3 хүн 4 хүнийг унгааж байгаа юм уу те? Эйс оруулж иж байгаа юм торш. За тийм юм биш те. Эйс хийж байгаа юм биш. За NAVI-гаас эко раунд оруулаад ирсэн. Бомб рамп дээр андер нэг хүн алгасан. Алекси би харагдсан. За энэ раундын дээр тэр дийлтэй хүн юм ийдэг юм бол тэгээд хэцүү бах уу. Wonderful. За Бэрүүгийн нийлсэн энэ тулцсан байгаа тоглогч бол бусдыгаа хүлээж агаад баг хамтдаа л тесрэхэл юм шиг байна да. Хүсрээд байгааг нь бол сонсоод байгаа. Тэгээд ойрхон хүн гэсэн чинь Zertion short дээр фамастай байгаа. За явсан, цуглдсан. Бижигэндээ. Заргцсан. Явсан. Хүй! За тэгсэн фамасан зүгээр түүж өгч юм да. Бомб планк хийчлээ. Маркетинг ирснийг мэдсэн. За буу олж авсан юм уу гэсэн байхгүй. Бит унжээ. Хөөе саяны тэр ихний буудалд. Ямар амар гарч ирвэ. Time out NAVI-гаас орж ирсэн. За одоо энэ бай раундыг авч чадахгүй бол NAVI-ийн юу нэг үүссэн баха. 14. Intel AMD. За энэ нөгөө нэг DHL-ийн дропт орохгүй л янз янзын л нэг юм бичсэн л. Түрүүний нөгөө нэг авсан DHL дропыг нэг азтан болоод байсан. Нэг хүүхэн. Тэр түрүүн Intel-ийн CPU хожиж байна. DHL-ийн харьцагнаас. За 2 фамаста 3M гарч ирж байгаа. NAVI дээр бол 5 AK оруулсан. Дефолт явалт. Рамп 1, Palace 1, голын дээр 2, андер 1 явсан. За ер нь бол Агийн тоглолтод орох юм шиг байна да. Алекси би ийм 2 голоосоо тоглоод нөгөө 3 нь бол шууд рамп болон Palace-аас орж ирэх юм байна. Энэ сандвич нэг хүн орсон байгаа даа. Бролон. Тэр хүний байршил бас гоё харагдаж байна. За, коннектор чихэж бутна. Ой. Тэр сандвичийн хүн харагдахгүй байна. Бролон сайт унахыг нь үлээгээд байгаа. За, энэ ч гэсэн нэгэн зүйл гиндээд онцлаа да. Бролон шууд унжээ. За J-ийн 2 гил ороод ирсэн байж байгаа. Alexi би шорт юм бариад авсан. Сүүлийн хүний инфо байхгүй. Jimfat Alexi би унсан. 3-1 M save-лэн бомб дээр тавигдсан. За T-base-ээр нэг хүн тойрол бүгээд явж байгаа сонсцсон. Би минийгээ сонсов. Ой. 1-2. Бараг үзчих юм шүү. Үгүй юу?
Цаггүй болж байгаа юм байна л да. $15. MOUZ-ийнхэнд бай хийх мөнгө бол байгаа. Хүчтэй раунд орж ирсэн. Дахиад орлоо. За саяны раундн дээр бол гэхдээ MOUZ 2 фамастай тоглож байгаа. Одоо бол яг эмүүд гараад ирнэ. Дахиад уу. Түрүүний хийх тогтож шаарлаа. Оп гараад ирсэн шүү. Торшигийн оп Ситигээс авч байгаа юм байна. Тэгээ нэг дигэлтэй фамастай. Энэ раундыг авч чадахгүй бол MOUZ-ийн эко орохоор болно. Хараг цаашлаад бол 17 ч болчих магадaltaй харагдаж байна. Гол руу шууд коннектороос 2 Бэгэн шортоос контакттай байлтах гэдэг юм болов. За буцсан. За жээл. Коны үнийг ярьж авч чадахгүй яах вэ? Сэршин яг л өсрээд гарч ирэхийг харсан байгаа бах такс тэгсээ. За голд 2 хүн унчлаа. Чухал 2 кил ороод ирсэн. За энэ унсан байхад тэр тайцсан тоглож байгаа шүү дээ гэсэн унсан. Wonderful ганцаараа 1 2 4 сумтай 35 секунд унсаар нэг. За yes хамаагүй муу байтараа гарч ирсэн. Авчлаа. Сая яг л барьсан байсан газар л өндөр шортын хүн бол зүгээр яг тэр бенч дээр орж ирэхийг нь барьсан байсан. Амжилттай унгаалаа. NAVI-ийн мөнгө муутай байгаа хаа. За форс оруулжээ. NAVI энэ раундаа алдвал тэгэл дуслаа. Орши 17 кил. Орсон байна. За Бролн Зэшн 2. Агийн хамгаалтан дээр. Тайминг нь ямар амар таарсан бэ? Бролн буцаа суугаа гараад ирсэн. За энэ чи дүүлээ бол авчиж байгаа. Wonderful. Акагийн авах уу? Чадсангүй. Акан цаашаа нисээд явцсан байхаа. Нэг минут явцаа. За энэ раунд ч ерөн жоохон эвгүй л харагдчих штэ. 5-9-3 40 секунд. Хаарууга тоглох юм байна. Коннектор 2 орж ирээд энд харагдцсан. Жээл унсан баха. За Алекси би. Рампи үнийг сонссон. Палсын доотлын тоглогч бол шууд бариад авах болов гэж бодож байна. Флашн дээр гарах гэдэг 27 секунд явцаа цаг эвгүй болсон. За сүүлийн инфо байгаа унсан 12 та. За энэ жижиг болсон баха. Энэ мап. Энэ шинд үзэх нь ойлгомжтой болж байгаа шиг байна. За арайч 3-0-оор дуусчихгүй юм байна. Одоо мөнгөгүй. За жээлийн ихний кил ганцхан АК гарч ирчтэй. Чинфэд уушгаа дайрсан шууд унгаасан. Бэ дээр ганцаараа салж явсан тоглогч нь унчлаа. За багсаа БГ апс руугаа явах гэжсэн буцаад
Навигийн өөр зүйл. Insertion-ы дайралт чинь ямар гоё дайраад ороод ирэв дээ. За хоёр ч хүнийг барьж авах боломжтой байна. За энэ өрлөөд эхэлсэн. За сая өрлөөд эхлэнгүүт. Сая Insertion өөрөө бас яг тэгж өрлөөнөө сонссон уу яасан шууд ярэ хийгээд эхэлж байна. Микэн дээрээ. Секунд явахцаа 4-9-3 болсон. Палас 3. Энэ үзэж байгаа үзэгчнэр ер нь бол Навигийн талд байгаад байгаа. 28 секунд. Тэр чигээрээ бүр шифтэлж орох юм болов сайт руугаа. Тех цаг бол байгаа. За унсаа. Рампа шалгахгүй байгаад байна. За тийч рамптай байлтлаад Алекси би. Янзын дийл. (12-6). За дараас нь 6 раунд авах юм бол овертайм гаргана. Чимфэ Торши хоёр энэ амьд үлдсэн байгаа хоёр тоглогч бол хоёулаа 3000-аас дээш мөнгөтэй юм байна. Гэхдээ энэ буунуудаас эвлээд үлдчихвэл бас болоо. Чимфэ хүй харсангүй жээ. Дэлгэсэн дээр нь гарч ирээд байхад сайн. Битсэнгүй өөрөө. За. Ямар ч тач өмнөх раундаас бол бууга. Арай дээрдүүлээд авсан. 6 раундыг л авах хэрэгтэй байгаа даа. Бит. За голдтааштай ороод ирсэн. Торши энэ шортоос бол ерөөсө буудалд алдахгүй байна. 5-9-3. Энэ жигдэрж байгаа юм биш үү дээ. Энэ жигдэрж байгаа юм биш үү. Тэгнэ. За тэнд дуудсан. Жээл ганцаараа. За ингээд эншинд гарч ирэх нь ойлгомжтой болж байгаа юм. 13-6. 1-5. Арай чангадах баха. Цаг 3 цаг 40 минут болсон. Зөө. За ингээд гранд финалийн тоглолтын дээр MOUZ-ийн ихний мэп авлаа. Одоо Ancient орж ирэхээр болсон guys. За Ancient хизээ эхлэх үү гэхээр 40 минут чи юу вэ? 4 цаг 11 минутаас эхлэх юм биш үү guys? 30 минутын дараа юм уу? Тийм биш. За энэ best of 5 цуврал учраас 3 map яваад тоглогчтой бол 30 минут амрааж байгаа юм байна. Тийм байна. 4-11-ээс 30 минутын дараа эхлэх юм биш. Эхлээд би рүүгүй их, тэгээд тайхдах, тэгээд тоосыг нь гөөх юм. E-спортын үйл явдлуудыг дагаж, таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож, энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect
respect. From 1xBet, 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 respect. Respect. But they'll never take our freedom. Let's go. Yeah, go next. Well, that's probably what happens when you rush drop room there, Chatty B. But for the side of MOUZ, it would appear as though that did not equal the same outcome, the same fate as we got in those first two maps. Welcome back to the Intel Extreme Masters down here in Rio. We are certainly getting a grand final now. MOUZ have shown up, and that goes a long way, guys. Yeah, for sure. They gave us, I wouldn't call it a competitive game, but they gave us a competitive showing. You know, MOUZ looking by far like the better team here in Mirage. Very fast-paced first half, you know. There was constant dueling happening in towards middle. It was within the first 10, 15, 20 seconds that you'd see 2-3 players already in fights, some of them dying, some of them surviving with low HP. But the pace of this game and the pace of the grand final so far has been atrociously high. I'm just happy that MOUZ has not lost the belief that they can still win this final, right? That was apparent from the way they approached the T side in some of those early gun rounds. You know, a defeated team doesn't take those sort of risks individually. The players, you know, being really aggressive, whether it's Shui on exertion, depending on the spawn or the approach, right? And they came out swinging and managed to prolong this grand final. One may argue that, you know, when you're down 0-2, and especially after losing Dust 2 in the fashion you did, that you already feel defeated. You know, you're walking in with the mindset that no matter what we do in Mirage, it can't get any worse, you know, and it seemingly that freed up some of the MOUZ players. In particular, Exertion in the beginning, you know, we called him out. I called him out saying that he had a horrible final so far, which was up until that point correct. Then T-side Mirage, he comes in and he's taking every single fight he can find. He's rushing through smokes. He's being very aggressive. You get the highlight package right here as well, jumping out, getting smoke kills. It felt like he was playing, you know, freed up from whatever pressure that he may have felt coming into the grand final. And sometimes I guess that can happen when you go down 0-2. Yeah, and it's unfortunate when you do wake up 0-2, because now, you know, you're looking at what would be a reverse sweep. You're looking at back against the wall scenario. And just about every case and point you can make across the map itself. For Exertion, great time for him to show up, Yanko. Yeah, and you could tell her, you know, in this highlight package, a lot of it is just mid, connector again, different gun round, just putting pressure there. And unfortunately, I mean, it wasn't very exciting in terms of the rounds weren't very close, but that's what it came down to. You know, both teams were really trying to wrestle for mid early on, and it was MOUZ and Exertion and Shui who came out on top in this one. Yeah, they certainly did. You can see those stats on your screen right now. Map 1 and 2 versus Map 3. That's because Map 3, MOUZ decided to play there. And that's a great start, Jacob. It's a great start of finding your way back into the series, and especially doing it in a very convincing fashion as well. Some of it is also down to NAVI not showing up and maybe NAVI getting, you know, a little bit too complacent in the situation they were in. I think that is one of the weaker NAVI performances I've seen at this tournament, especially on Mirage, where they normally always, you know, have some sort of a base level or a foundation they will always rely on. But, you know, some of the key rounds that could have invited NAVI back into the game also went the way of MOUZ. There was a certain moment in the first half where it felt like it could have been a 6-6 half, and at that point the game would have been blown open. But MOUZ won the key rounds. They continued to apply pressure, and as said, they looked like the better team. And Jason even so aptly said it in the cast as well. Sometimes your individuals just got to step up, and that's exactly what the MOUZ players did. Stepping up, but winning pistols help a lot for NAVI. They didn't win one here, did they, Yanko? Yeah, the MOUZ just got rolling from the very beginning. I think going into Ancient, what's important for MOUZ is there's certain things about NAVI that are maybe a little bit different or just unique on this map. One of them being, if you want to go A or execute A fast or rush A, like, you need to be ready for these fast retakes. They just do it time and time again, just keep sending bodies through the smoke, supporting flashes, coming over, right, and trying to deny that bomb plant and just really finish the round immediately. If that's the case, that's something that MOUZ needs to be prepared for coming into Ancient. Well, let's talk about Ancient a little bit, Jacob. And, you know, we're going to have another example fly out of Mirage here in a second, but let's talk about Ancient and what that could build into if you're MOUZ. Now that you found a little bit of success in what is a best of 5, now you've gotten the chance to really run it all the way back. Ancient is a map that NAVI like to play. It's a map they've even been picking in best of 3 scenarios, but it's not a map they dominate their opposition on. I think we've seen a lot of close games as of late. I remember the game versus FaZe in Copenhagen that came down to Wonderful winning a ridiculous 1v2 clutch to win the map. Even at this tournament as well, we saw
VP get off to a 6-0 start versus Navi on Ancient as well. So it's a map they play at a high level, but they don't dominate the opposition. So if I'm MOUZ, I'm walking into Ancient feeling comfortable, comfortable that you can make a game out of this and you can remain competitive. Janko is onto something, and I think one of the things that classifies the way Navi is playing Ancient more often than not is the pace on the T side. They are willing to fight again, A lane, JL constantly going up ramp. You see Emma, he wants to take middle. If he has a good spawn down in T-spawn, he will fight for middle early on. So again, those early on duels, which MOUZ seemingly are willing to take, it can dictate, which one of the two teams is going to have a great start on Ancient. And this is the map where JL steps up for them a lot. I mean, even in the grand final at Pro League against Eternal Fire, he had a couple of big clutches, big moments that allowed them to close out that game. So we'll see how he does here. Also for Navi, they have this interesting approach to the A bomb site on the CT side. Bit is the anchor, but not really. Yeah. He's not there more often than he is. It's Wonderful who maybe takes it late with the AWP with some sort of a long angle. So there's a little bit of hide and seek there with Bit, so that you can't necessarily, if you kill him on mid, for example, think that the A bomb site is wide open and try to take that space. To me, it'll give an answer to the one big question I have right now, because I do stand with a feeling that one of the main reasons as to why MOUZ were able to win Mirage in the fashion they did was that the pressure was let go of. You're down 0-2, you just got absolutely humiliated in Dust 2, and as I said, you already at that point feel like you got nothing else to lose. Now you fight your way back into the series, you're 1-2, you know that if you pick up Ancient, all of a sudden you have what essentially is the best of one for winning a trophy. So now the pressure is applied to MOUZ again, and again, I feel like we saw on map 1 and 2 that the pressure is on MOUZ, and when it is, they're not really performing to the high level, whereas for Exertion here on map 3, felt like he was just freed up completely. So hopefully they keep that mentality and they keep telling themselves that, listen, we're still the underdog, we still got nothing to lose, so go out there and play freed up, And if there's anything we've learned over the years, it's respect underdog. I think that goes without saying, but it's also needed to be said from time to time. Let's go ahead and take a quick Kadia listen in to these MOUZ team comps. I'm going, bro. I'm going. Come in, I'm taking mid with you. Yep. I have mid with you. Come on. Yep. Okay. They don't have open. Good job, guys. Good job, guys. Very chaotic round. I love the precise communication there. Good job. Guys, that's a MOUZ Counter-Strike, right? Yeah. You know the nice clutch as usual. Of course, mate. Yeah. Of course. Yeah, if I have anyone in the clutch, I just need a solid guy. This one. Bro. If I need some magic in the clutch, I have Torchi. What about me? I think we need some quiet. Jimmy, you also have your peaks. Nah, I love you, Jimmy. I'm joking. You're great, Jimmy. That's what I'm fucking talking about. That's Camille. One more. This is fucking bot one round at a time. Jimmy, I'm jumping short. One round at a time is definitely the one easy part to grab onto what's going on there, but you see that building back up, Shuhei, as he is in the driver's seat, is somewhat responsible for that in a way. Fair to say? Yeah, absolutely. I mean, just in the way that they've been playing, it was a little bit similar. Listen, on Inferno, they were right there, but some uncharacteristic mistakes, messing up some rounds. So I think Mirage is an example of how it looks like for MOUZ when they play clean, right? And when they play discipline and when they finish the job. So yeah, that's what gives you confidence coming into Ancient now. The only issue is the way they played Mirage and that fast pace and that willingness to fight in middle that we saw constantly. I mean, if you're Navi, you can back down from that. You don't have to fight that early on Ancient. You can sort of like force the pace of the game to be slowed down a little bit. And if I'm Blade right now, if I'm Alexi B, I probably would suggest, despite Navi normally likes to play a high pace of Counter-Strike, it's probably more the favor of MOUZ than it is for Navi right now. So I think in terms of the explosiveness we've seen on the server on given Mirage and the way that played out, I think that's going to be slightly different heading into Ancient, especially in the first couple of buy rounds. Yeah, and let's grab onto what he's saying right there, Janko. And I want to ask you, as a former coach, I know, Jacob, you've spent time inside the server as well. I've had coaches before. Yeah, you have actually had coaches, life coaches, game coaches. There's just not enough coaching staff in the world, I think is what it comes down to. Janko, let me ask you about that, because now you're looking at building back into this series. You've gotten one map under your belt. If you're MOUZ, when you start to put that into words backstage, how does it formulate? How does it go down? Yeah, I think for MOUZ, you're just sort of keeping the belief, right? You were saying, okay, first map, we threw it away. Second map, we never really got a foot into the door. Third map is an example of, like Cyclone said, MOUZ Counter-Strike, right? Like what you're capable of, and just try to deliver that same level of play on Ancient. I think they have the confidence that if they can do that,
they can still come back in this final. I think they should have that confidence, you know, and as I said, they got nothing to lose. I mean, if they were to lose to NAVI in this grand final, and after having shown what they did on Dust 2, it wouldn't be too big of a surprise. So I think, again, the underdog role has now been established within this game. NAVI are the heavy favorites, obviously, to win it. They were before heading into the game. They definitely were after being up 2-0. And I think the way MOUZ were playing on Mirage, it was good Counter-Strike, but I also do sense that it was NAVI, you know, letting foot off the gas pedal a tad too much. And that's why they will benefit more from this extended break, right? Like, gives Blade a chance to sort of refocus his boys, refocus his team. You know, easy to get complacent after how Dust 2 went for NAVI. So a lot of the times we actually seen these best of fives, a team just close out 3-1 after the break, right? Because you really can nail down on the details, right? Gives everyone a chance to sort of reset. So we'll see if NAVI is able to do exactly that. But what does that look like in one of those big pictures? And I know we talk about reset, and there's mentality, and there's competency, and like what you're capable of doing in the next map of the series of Ancient. But, you know, at this point, you've played 3 maps of Counter-Strike. You've gone backstage. You need a sandwich. You need some water, maybe even a Monster Energy. Well, I saw the MOUZ performance helper, our manager, standing with bananas backstage, you know, so nutrition is a big part of Counter-Strike and big part of performance. You know, at this point, you've been going on it for 2.5, 3 hours. You got to refill your stores. You got to make sure that you're up to par with your nutrition in terms of, you know, keeping the focus. We know Counter-Strike is not the most physical, challenging game in the world, especially compared to certain sports. But from a mental point of view, if you're starting to feel hungry or you're, you know, not in balance in terms of your nutrition, you are losing focus over time. So I think that's one part of addressing it, and then just getting a bit of a break, you know, half an hour, get some food, get to chill, get to talk, and loosen up a little bit from a player point of view. It's so tense when you're on the server. So as you said, I think it favors NAVI as well in this instance. Yeah, focus is absolutely key. I mean, I think we saw, you know, pointed out a few examples in map 1 where it seemed like the focus dropped a little bit for the MOUZ players that NAVI was able to exploit and punish and really take advantage of. And now even on Mirage, some of those early fights, the pace maybe has caught the NAVI players a little bit off guard, but they weren't just 100% focused on their crosshair at the time, and all of a sudden you're down 5-6-1 and the game has gone out of control really at that point. So you want to avoid those moments if possible, but even more so when they do happen, to be able to immediately reset and get back into high gear. So I am hearing that we will get a coach check-in here shortly, but in the meantime, we've kind of discussed Ancient a little bit, and I guess I want to throw the ball back in your guys' court and understanding just how far this can go in the belief system that a 2-0 can turn into a 3-1 pretty quick. I mean, for what I look to see on here on Ancient would be the duel between the two ops. We haven't really spoken too much about it. We've had a map where Wonderful was dominating on Dust 2, where Torsi was nowhere to be found. We now had a map where Mirage, where it didn't really come into play either. I think Ancient is a map where the ops are, you know, very important in terms of shutting down the bomb sites on the CT side. You said it yourself with Wonderful. He's very mobile. He likes to stay in middle. He likes to go towards the A bomb site. Sometimes they even put him on the B bomb site, and he has that clutching ability to him. Whereas for Torsi as well, there I call him a mini Monacy in the way that he can sometimes force the issue. You know, he's good at sometimes being the close combat arbor that is being annoying to the opponents, and I want to see that kind of impact coming in from Torsi. But again, it comes down to how you manage your economy, if you can afford it, if you buy into it. But I think that whole op duel between the two players and two of the MVP candidates of the tournament, we haven't had it yet, and I think we're going to get it on Ancient. Yeah, we just might. Yanko? Yeah, I just want to see what the approach and the plan is for MOUZ on their CT side. That's where they're going to start off on Ancient, because NAVI, a lot of their game revolves around taking map control, sort of applying pressure at a number of different places at the same time, and then sort of stopping and leaving you guessing. And then you go for an information play, and that's where they're ready for it to punish you, right? And that's where they actually go on and win the round. So how is MOUZ going to be able to re-aggress, find information, maybe even find kills without just being punished by NAVI? Yeah, we look for the punish, but also we look for some answers. Perhaps we can get some right now from that NAVI camp. It's Blade via James Banks. Just catching up with Blade, and he said it felt like the team was a little bit too relaxed when they came into Mirage. Obviously, it is the best map for NAVI, and we know what they can do on it, but they did not show up. He said it was like they just didn't have that same want and desire to fight like they normally had. On the opening 2 maps, though, obviously, hugely impressive. Maybe a bit of a shock, maybe a bit of a surprise, and now they're taking their feet off the gas. He's very prepared for Ancient, though. It's their pick. They said they know what they've got to get done. Time to close it out. Let's see if they can. Yeah, for NAVI, it is just kind of right there within the taking to a degree. And I say within a degree, but it poses the question that on Ancient, will you start
By winning pistols. Like, I mean, we started to talk about teams that don't win that pistol. They find that conversion, as is normal in Counter-Strike. But starting with a pistol goes a long way. Yeah, I mean, and if you want to dive into the pistol stats heading into the grand final, I think MOUZ have played 28 pistol rounds at this tournament so far, and won 14 of those, which is decent. You know, you're winning half your pistol rounds. It's not a deficit. It's not a benefit. It is what it is. But the conversion rate in the second round was the highest in the tournament. So from that point of view, you know, it's important for NAVI to win that pistol in order to apply a bit of pressure on towards MOUZ. It's funny, and then you see them fumble exactly that on Inferno both times. Exactly, and that's the difference, right? That's the issue, and that's arguably why I think MOUZ were feeling, as you said as well, that they could have won Inferno. They could be up 2-1 right now. That's probably the story they're telling themselves. You were so close winning Inferno, but so far away anyway. Yeah, well, so far takes us all the way into Ancient. That will be that next map of the series. So if you are looking for a break, if you're looking for a time to grab yourself some lickies and chewies, some snacks, maybe some cashews, maybe you just want a Snickers bar. Don't we all? Either way, It's not time for any more Kit Kat between us because we're going to a break. And we'll be right back after this. I think he's a really talented and smart guy. He thinks in multiple layers and depths of being an in-game leader. Joining Astralis, some people might see it as a bit of a redemption arc, but I kind of think that that's how majority of my career has been for the past few years, is kind of bouncing back from some difficulties, but also hitting a new ceiling and a new level. And my goal with Astralis is to win. And he's gotten away with the orb. Katie, you can't win Pro League like this. You can't win Pro League like this. Corner, no! You're an animal. The dynamics that he brings is a lot of energy, of course. He brings a different perception of the game from maybe what I have, but I think that me and him work really closely together and have a lot of talks about how we think about CS, what we want to do in the server on the different maps and all of that. So I think that he is a very reflective guy, as I am myself, and we try to develop both team and as individuals all the time. Joining Astralis, of course, there was a history with Stavn and Yavi, but prior to coming to the team, we already had many talks about how things were in the past, and I think maybe there was a 5% where we had some disagreements regarding to things, but there was also 95 things where we saw things the same way, and we know that we can elevate each other in game, and we're also having a lot of fun. When it comes to Astralis, adding Cadian, and as to whether that's going to be, you know, something that builds them up or knocks them down, I think is something that is open to interpretation, speculation. We know there's a real chance for some drama, it's already happened, but I can't help but feel the fact that you've kind of buried the hatchet, you're side by side once again. I could see a way where that actually brings them closer than ever, and they can develop into kind of reiterating on the heroic Counter-Strike that was so powerful. I definitely think they could benefit from some of the more emotional style of calling that Cadian has had. I think it's very feeling-based, and I think it led to some incredibly potent highs. I think it's more about feeling the game and intuition, whereas I think the original old Astralis, we were mostly about playing the percentages and trying to manipulate the map. With how many years Device has been playing, like, of course his work ethic is up there. Everyone who's been around him knew that already. For me, also focusing on the orbing is going to be fine. I'm not too worried about that. I've done that for half my life, so it's going to be all good. I think turning into a rifler is definitely a new chapter of my career. Becoming a top 20 player last year, you know, that's not just with the AWP, so I am not concerned, and my teammates is not either, so. I don't care. From the hood, fucking the bear. Should have been in prison. It's nice. I've been living like half my life. That shit's like a summer home. Pretty soon I'm gonna go. Deep view in the gutter though. Got nothing to lose. Hand me the blues. Y'all can see me on the news.
In terms of reigniting and returning to glory, which I'm sure Astralis are looking for as an organization to be the winningest of all, this Cadian move is a step towards that, and how this goes down, it's up to them. There's no doubt there's firepower, there's no doubt there's good leadership, there's no doubt there's good AWPing. If he's in a system where his voice is heard and it's acknowledged, it could take shape into something quite beautiful. Come play with us, dear. Come play with us forever and ever and ever and ever. Pansy, I'm scared. It's just like Mr. Richardson said. It's like Bogdan's Law. It isn't real. Hey guys, I'm Torji, and this is Play Like Torji. Okay guys, so here we are playing versus Cloud9 and it's 5-0. We are leading pretty good. And now here, you know, you always have to respect your teammates' communication and trust it. And of course, they are saying he's in con and everything, like bullshitting. And I'm just getting knifed by Exile. I was really annoyed here. Obviously, it's not my fault, giving fake informations. We are here on Nuke versus Falcons at the moment. It's 12-2. And yeah, it's like 2 versus 3. And I was pretty tilted here on Surgeon because he was trash talking to me before the game, you know. And I was like, I will just kill him and try to clutch this 1-on-3 because why is he trash talking to me, you know? Like, I wanted to show him that I'm the doggy in the house, you know? But basically, Magic scared me. I still think it was a good play. Like, this is how we should have played it. I think he deserved what he deserved here. We're gonna learn here a pretty important lesson. Like on Inferno, you know, you have this chicken lover, and actually if you put a gravity here, then the chickens will come around you, and now you can pick them up, really important. Like if you wanna rush B, you know, you can just collect your teammates like here in the spawn, then you just go to B with them and rush them instantly with the chickens, you know. It's like 9 guys are rushing B. It's a good tip, good tip. Okay, so here's a pretty important clip. It's 14-14. We play this in Cologne, and again we end up in a clash situation with Surgeon. He's always baiting me, as you could see on the new clip as well. And now, obviously, he should have go to the box and make a crossfire with me, but now he's just sitting behind the other box, basically doing nothing and letting me die. Like, I think he played it pretty bad. I don't know what is he doing. Okay, so let's see. Shuir obviously is one of the best IGLs now in CS2, you know, like young upcoming IGL. I really like him. He's always have good comms, good calls. He's insane individually, so I'm just interested what is he doing in this clip. He's pushing short. Then he just what? What are you doing? What are you doing, Shuha? What is this round? Oh my god. Yeah, he just dies like a chicken. I don't know. Whatever, guys. JL's too damn good! A triple kill from JL. JL can't hit it! Apex, he wants it, and JL denies! JL, J-Legend, 4 kills!
JL to me is like the complete package of a player because he'll do what the team needs. He works hard. He understands the grind that comes with it, but also he can do all the content, all the interviews, all the media. This guy can do it all, and I'm yet to see anything he can't do, but maybe that's something I should test him with. JL, aka J Legend. He's also making banger content. At JL Cesty on YouTube. There we go. Now running him down. He doesn't have the bullets, Chad. He has one, and that's great. But now Zarshin goes down to the Glock. Good God! If he knifes him, I'm going to lose my marble. Gets him up, and it's the Glock from JL. 1 HP. We don't have a lot of personalities in CS. Some people try to shy away from social media, maybe keep their comments to themselves. I try not to do that. I feel like whatever I have in my mind, I try to say, of course, in a respectful manner. Sometimes people don't take it that way, but I try to be as respectable as I can. And also to add some extra pressure in the game. So if I make I wouldn't call those comments offensive, but whenever I do make one, it's just so I could have more pressure in the game. It makes it a little bit more interesting for me, for the viewer, and maybe for the person that I said it against. They will have Alexi here in time, and with JL, oh, that's a lovely set of openers. JL one step further. My first interaction with Blade, one of the NAVI agents contacted my agent, and he told them, the NAVI wants to have a talk with you. And I'm like, I don't speak Russian that well, which is the language they used back then, but I'll still give it a shot. So we go into the interview, we talk, he asked me about the game, how do I see the game, what I feel like I could bring to a team, and we did this interview in English, and I kind of understood that he wants to make an international lineup. I asked him about it, he said yes. Yeah, that's how it all began. I feel like at the start he didn't view me as a solid player, but now he looks to me as an individual that I play well in my roles, and sometimes I need some guidance and sometimes I don't, and he trusts in my ability to defend the site or make an aggressive lurk. What can you do, JL? What can you do? Isolates, missed shot from Woxic. Zentaris to provide the covering fire, pushing in. 2 of the 3, and now it looks like JL's done it. I think the people that didn't believe in JL didn't really fully understand his story or know his work ethic. But when you hear about his story, when you hear about the background he's come from and how much he wants this and how far he wants to go, he understands more than just playing the game. He understands what it takes to get to the level he wants to achieve, and he follows his path the way he sees it and also listens to the right people around him. He needs to get out of the bomb site. He needs to get out right now. Oh, he crosses forward. JL! Actually, I have no idea what makes JL so special. Maybe because I respect people around me. I try to give them not as much attention, but treat people with positivity. I always say hi to fellow players or fellow staff workers at ESL, Blast, whatever tournament we're playing in. I try to give respect, and maybe that's why people respect me back. The bomb down, pushing through is Immer. Charging into the site. NAVI refused to surrender. Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last бол эхлээд би рүүгүй их, тэгээд тайхдах, тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож, энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one fan, one expert. Respect from 1xBet. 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 Respect. За гэхдээ тоглолтын 4 дахь мап Ancient эхлэхэд бид болж байна. Best of 5 цуврал 2-1 Mirage дээр MOUZ-ын ялтыг байгууллаа. За энэ мап дээр MOUZ-ын дахиад ялтыг байгуулчих юм бол хэдүүлээ 5 дахь мап үүсэх болох нь дээ. Nuke.
За тийм зүйл болох уу эсвэл Navi-гийнхэн 3-1-ээр энэ хүрээд өндөрлөх үү гэдгийг харцгаая. За Донотой шалгасангүй шууд нэг хүнээ алдсан. Тэгээд үү. За тулцсан байж байгаа дугаар дэс ямар ч тааш нэг хүнийг унаасан. Иймээ энэ ч амьдраад байгаа. Хамт пикли гэсэн эймэнэр нэг хүн яваад ороод байна. За бит жоглоо хийсэн. Шууд унгаасан. Үгүй. Яа жимпа. За бит нэг эсрэг 2. Донотны нэг хүнийг бол мэдж байгаа. Бролоны инфо байхгүй. Энэ хоёр хүн зэрэг пиклэх юм байна да. За тооллоод гарлаа. Би нэг кросс дээр нь барьж том. За тэгсэн. За гарбууны раунд аваад гисэн. Гарбууны раунд авч эхлэхээрэл түрүүн гарбууны раунд Mirage дээр авч эхлээл тэгэл хочцсон доо. Цаана нь гавлс яриад байна тий. За бүтэн эко. Navi-гийнхэн гарбууны раунд алдчихад бол араас нь шууд тэгэж за тэрор талаас тоглож байгаа болохоос бас нэг бомб плент тэдний хийх болохоор тэхгүй байх л та. Яг л ялгаагүй эко раунд гараад ирсэн. За P250-тай, дигэлтэй. Торши. Ганцаараа хамгаалж байгаа тоглогчдоо. Гэхдээ буун бол SMG байгаад идэх шүршээр гарчууд амар дамж үзүүлдэг гэсэн. За нэгийг л унгааж чадсан. Бомб шууд дарагдана. Моли бараг дина хийчихэж байгаа юм шүү. За бомб плант хийчлээ. Алекси би клоктой. За өөрөө шууд буугаа авч үлдэх гэж байгаа юм байна. Даалгавар биелсэн гэдээ хэлэхэд бараг бодох баха. 5 гар буу гарч ирсэн. Одоо бай раунд. За гол энэ ямар сүлхий дайраад ороод ирсэн байна. Энийг л хүлээгээд ээжтэй. Сум дууссан. Гэтэ араас нь хамгаалах хүн байж байгаа. Mid control. Шууд MOUZ дээр ирсэн. 2 хүнийг нь угаачлаа. За бомбтой 2 тоглогч нэр яваад ирсэн. Яа энд ямар амар таймингтай 2 хүн зөрхөөд байна гэсэн. За JL смокер нь орсонгүй. Сая яг смокер орсон бол тэр голын доонод орж яваад байгаа чинь. Араас нь барьчихгүй байлаа. Торши Sertion Агийн хамгаалтан дээр. Всё. Саад гол хийж орж ирэх гэсэн Navi-гийн 2 тоглогч. Хүндэ блоклуулаад бас. Бүтлээдээ гэсэн харин ч гайгүй шүү. Өрөөний хамгаалалт 2 болгочихж байгаа юм байна. Стапуудаач гоё оруулаад байна да. За хоёулыг нь бац. За шууд инфо өгöd унчиж байгаа юм байна. Wonderful. Rampage object тоглогчдын микстэй гэсэн brawl нь ямар гоё бодож байна. За бүдүүний тоглогч бол унгацсан баха. Ой үгүй. Яаж нажил. 15 секунд хугацаа үлдсэн. За бомб хаашаа дарах уу гэдэг сонирн байна. Торш айд дээр рампас ороод ирсэн байж байгаа. Фейк гэсэн рамп гарч ирсэн. Йоо, сая тэр өрөөнд үйж байгаа тоглогч ямар амар буудж байна. Галцоо. Энд үр тэгээд хедшот оруулчих. 3-0. За энэ шууд Mirage оруулсан. Торши
Оо тэгээ дараагийнх дээр нь дуусчих юм. Флаш янзын гоё орж ирлээ дээ. Wonderful ганцаараа үлдсэн. 4-0 болж байгаа юм байна. За сүүлийн хэдүүлэнгийн үзсэн best of 5 тоглолт чинь яг 5 map гарч ирсэн шүү дээ. ESL Pro League Season 2 Eternal Fire NAVI-гийн тоглолт 5 map гарсан. Өнөөдөр чинь бас 5 map гарчих гэдэг юм шүү. Цагид болж байгаа 4 цаг 17 минут. 5 map гарч ирвэл баг хэдийн 6 гэж дуусах юм уу хэдүүлээ одоо. За wonderful. Сэвлэх гэж бол нэг үзэхгүй юм шууд гарч ирээд байлтах гайлах шиг байна. Дараагийн раунд дээр бол угаасаа баа байгаа. Лос бонус 2900 дээр очсон байх хэвээр 3 раунд алдсан гэдэг чинь. За. За. За бай раунд. Торшигийн оп 4 райфлтай Натус Финсер багаас. I'm missing everything. Let's go. За энэ голын тоглолт бол үнэхээр юу байна? MOUZ-ын бол гартаа оруулж чадчихна. Яг өмнөх бай раундн дээр яг л ийм тоглолт орж ирсэн. Голд 2 хүнээ алдаал NAVI-гийнхан. За энэ нэлээ wide swing хийгээд гараад ирүүлч. Торшигийн open дээр эгүүтүүлж болох юм да. Жээл. Өрөөний хүмүүс. Ташд бомб дарсан. Нэг буудалд орж ирэхгүй юм байна. Ролон шивхэй. Ай. За өрөөнөөсөө 2 орж ирж байгаа юм байна. Ситигээс нэг тоглож орж байгаа. Ситиг нь утаад өгцөө. Плазагийн хүн инфо очлаа. За тайминг нь бол 8-д харуулсан. Улаан хүнийг өөрөө онсонгүй. Session буугаа цэнгэлсэн. Тэрэн дээр нь бараг гараад унгаач бахтаа гэсэн. Юу бол авчиж. Wonderful. Бомсолчихсон шүү дээ. Цагтай. Цаггүй байна. Хит болоод авсан гэсэн. Яа. Хитний ч нарийн дээр унтсан байна. За Жэйлин opening frag. Жэйл тэгээд энэ сая Сэршнийг 12 HP-тэй хүнийг унгаж чадсангүй. Эхний 2 бодлоо бол үнэхээр гоё буудсан. Тайм аут дуудаж оруулж ирж байгаа юм. Айлтлах NAVI-гийн тайм аут оруулж ирсэн. За энэ чинь юу вэ? MOUZ-ын чинь force оруулаад ирсэн байгаа харагдаж штэ. 2 SMG-тэй. Нэг юм гарсан юм байна. За голын дайн дээр бол яа, гол үнэхээр барахгүй байна. NAVI. Гол бол гараал ерөөсөө зүгээр шууд үнгүүг хийх өгчөд. Энэ удаа А болон Б рүүгээ нэлээд зөрөгтэй явсан. За бомбтой 2 долгоч. Энд яваад энэ Жээл араасаа баригдахантай. Жээл гэхдээ энэ чи хүү баг маш олон 2 смог, өрөөний смог, бүдүүний смог хийцэн сайт руу яваад орсон. Агийн сайт хоосон болсон. Бит цэвэрлчээд байна. Яа, энэ арай л их юм бодоод ах шиг байна да. За дабл фейк орж ирсэн.
Айл сайт руу хүмүүс нь орсон байгаад байдаг. Сая дээр City-гийн smoke-ийг connector-с хийгээд өгчөж байна. Энийг ихтэй уншаад байна да. За ramp 2 тоглогч араасаа баригдчих магадгүй л байгаа даа. Жээл сайт руу тулаад ороод ирсэн гэж нэг юм болоо. Унсан. За ramp-аас орж иж байгаа хоёр хүн боо парсан инфо авцсан. За rotate-үүд үүснэ одоо. Өрөөний хүн. Унгаасан. Wonderful байсангүй. За бомб шуударлаа. 4-2. Ямар сонин раунд болчихоо. Тэ? Алекс би унсаа. За сүүлийн үний инфорсон бомб руу шууд салгаж байгаа. NAVI-ийн сая бүр арай л их үйлдэл хийчлээ дээ. Эргэж уцаад. Сая тэр бэдэр фейклсэн байсан. Бэр бол ерөөсө хам хүмүүс нь хүрээд ирсэн байсан шүү дээ. За, бас нэлээд ууртай сууж байна. Дахиж давхар фейк оруулах гэж байгаа. Тэгээд өөртөө эндэл баригдлаа да. За голын эзлэгэнийг арай өөрөөр үзье гэсэн. Энэ гэхдээ бай раунд биш байна л да. Одоо яг дараагийн бай раундн дээр л энэ голыг яаж контестыг хүнийг бол голоо эсвэл өччих юм болов. Гол ер нь 3 хүн гарч эзсэн тоглолтод оруулаад байгаа шүү дээ. Тэгэхээр бас NAVI-гаас дараагийн раундн дээр хурдтай А болон Б-ийг execute явчих болох юм. Team variant-ийг сонгуул. Никэл. За Бролон. Хэд биклэх үү? За хүнээ үлдээсэн. Бролон бол дахиж биклэхгүй юм байна. Зершнийг хэл орж ирсэн. Үй. За сая 3 хүний голд гараад ирсэн. Яахаа мэдэхгүй л. Жах шиг байх юм. Секунд явцаа үлдсэн. JL эм болоод авч байгаа юм байна. За унгаасан 2-2. Боломжоор раунд харагдах гэдэг юм шүү. За Торши. Лаза анзаарсан. Рампаар 2 хүн орж ирж байгаа. Торши байлдаа. За бомбтой хүнийг арай л хараагүй бах та. 13 секунд явцаа үлдсэн. Wonderful. За цаггүй болж байна. 6-1. За одоо бай раундн дээр арай. Одоо бай раундн дээр NAVI-гийн гол яаж тоглох сонирхолтой байна. Ер нь бол байнга л унаад шүү дээ. NAVI-гийн тайм аут орж ирсэн. Leading call. Тэнгүүд одоо тэгэл шатар тоглоод эхэллээ шүү дээ. Одоо MOUZ-аас бол тэгэж голын эзлэгэн дээр 2 удаа авцсан. Тэгэхээр голыг өгөөд нэг тийшээ раш хийж магадгүй. За тэгвэл одоо энэ тоглолтын дээр голдоо анхаарлаа хандуулах биш. Арай сайтууд руугаа үзэх үү. За харъя. NAVI-гийн. За гол дахиад 3 явсан. Яг л нөгөө өмнөх эзэлдэг раунд нь явж байна да. За гол контест хийсэнгүй. Ер нь бол нэг хүнээ шууд алдаад байсан учраас одоо энэ дээр голоо өгөөд тоглочих гэж байгаа юм байна. NAVI. Бита руугаа явсан, JL рүүгээ явсан. За энэ удаа Алекс бита хамт явж байгаа юм байна. Бомб Эмин руу орж ирсэн. За доонот дээр орсон байж байгаа тоглогч хэрвээ Эмин дээр ямар нэгэн чимээ сонсогдох юм бол шууд бариад аавна. За тэр опи скопыг бол шууд мэднэ. Гол айс.
Рамп 2 дайрах юм байна да. За рампыг 2 дайрлалтан дээр харин JL тэнцээ харцсан байгаад байгаа. Суугаад урагшлцсан. Торш яриад авсан. Opening frag-ууд бол дандаа энэ юунаас орж ирж байна. MOUZ-аас. За wonderful bomb-д тоологч. Жохон анхаарал татах гэж утсан 45 секунд явцсан. Alexa-бийг сонсцсон байхаа. Zertion. За энэ чи радар дээр бие битэгээд тулцсан. Гэтэ зөрөөд алхачлаа. Хоёр хүн смокер зөрөөд алхачлаа. За гэтэ Alexa би энэ смокерний хүнтэй зөрчсөн гэдгийг өөрөө мэдэхгүй шүү дээ. Тэгээд юу яах вэ? 27 секунд. 1-3. 1 2 Толц. Цаг байгаа фикс. Nice try. Яа. Nice try. Энзэн үзлээ. Open сумгүй болцсон юм байна л да. За Hero Wake-тэй тоглолт гарч ирсэн. Alexi B. Голын 2 smoke оруулсан. Торшигийн оп B дээр. За сая нэг флашн дээр дарж үзэж явах шиг байна. Хүй Zertion чаар ямар сүрхий урагшилж байх юм. За байдгүй. Яг үндэ бол NAVI-гаас тэгж одоо 8 раунд тоглож байгаа ч гэсэн wonderful 9 киллтэй. Ер нь л зүгээр бүгдийг харахад нэг цойлоод байгаа ч хүн яг үндэ бол алга. Бүгдээрээ л нэг л яах учрал болохгүй ах шиг байна. AB-г execute явсан. За wonderful бүдүүний smoke хийгээд энэ pop flash-н дээр явсан. Сая тоосон бүдүүний хүн байгаад байдаг smoke задрахаас өмнө унчлаа да. Шивээ. Амтарсан. За JL ч одоо Hero Wake-ийн өрөөний тоглож юм дунгаач юм байна. Ааштай чигээрээ дайрсан гэсэн. Үгүй чи ямар амир багч ба. Юу Жимфэт ганцаараа үлдсэн. За нөгөө бүдүүн дээрсэн хоёр хүн гэдгийг мэдчихэж байгаа. Жимфэт. Нэг улаалгац. 12 HP дээ. Жээл цатасаа төрөөд гүц. Йоо муур болгоно. Оо зайж авцаа. Хүй. Йоо юу overpassing. Граффитигээ ичлаа. Амин их байлаа. За би сая бараг JL-ийг авчлаа гэж бодлоо. Авчдаг юм байна. Йоо тэгээ бүр амьд гарцсан. За MOUZ-ыг л хожил гээд байгаа юм байна да. Хай раунд ороод ирсэн байж байгаа. NAVI-гийн раундын эхлэлд бол ерөөсөө юу авч чадахгүй байна. Давгаа авч чадахгүй. За. Улаан өрөө эзлээд орцсон. B дээр нэг хүн фейклээд байгаа.
JL миний харж байгаагаар бол яг энэ Б дээр ганцаараа салаад явж байгаа JL-ийн үед бол бас нэлээх үр дүнтэй тоглолтыг хийгээд ахшил байна л да. Яг одоо хүн нэг тэгж амар унгахгүй байгаа ч гэсэн. Стопхон хэмжээний. Оо за. За, MOUZ-ыг хожигсан. MOUZ-ыг бол хожил гэж байгаа юм байна. Zertion саяны ад нуугдаад байдаг. Унсан 293. За бүр M-ээс араас нэг толж тойрч орж байгаа. Temple нэг хүн. Оо 2-1 шунд оруулсан гэсэн бит 14 HP-тэй улаан ус 9-1. За энэ тоглолтыг хараад байхад бол баг энэ А дээр явж байгаа бит нэг жоохон нэг хэстэй юм болоо. Тэгээд гол хэдийгээр эзэлсэн ч гэсэн тэгээд тэрийг бол өөрсөндөө давуу болгож чадахгүй байгаа даа. NAVI-ийнхаа. Юсник. They're getting fucking lucky, guys, but we can fucking bring it back. 4 rounds only what we need here, okay? Алексивигийн яриа. Азтай байгаад байна. 4 раунд авчихад бид нар буцаагаад энийг тоглолтыг эргүүлж чаднаа л гэсэн чинь юу яах вэ? 4. Одоо 3 раундын төлөө тоглож байна. Тэр ортлаасаа. За эхний 2 мапыг NAVI авсан. Хин имэгийн буудлт ерөөсөө байдгүй. За шатаа сонссон. Юу ээ надаа. 2 молотоо сайтны харлуу зэрэг шидэж өрөөд NAVI-гийн том юу болоод байна. Юснийгээд дагаад багийн communication бас алга болж байна яаж. За ямар ч шинэ раундыг бол NAVI-гийн хаалтнаа гэж болсон юм шиг 2 3-аар солихын төлөө үзэхэндээ. Wonderful 10 киллтэй, JL 9 киллтэй. Beat 7 явж байгаа юм байна. Alexi би ийм ээ. 3-4. Скоро байна уу? Кастер хийж байгаа бол Монгол бага яа гэсэн гадаад 2 баг ингэж нэг талыг нэг талыг каст хийгээд байна бэ. Дүлгүүн тамираа. Алийг дэмжсэн юм алга надад байж. Чиний дэмжиж байгаа баг нь хожигдоод байгаа болохоор тэгээд байгаа юм уу? Утгалууллаа. Надад аль нь ч өтсөн ялгаалга. Ой, юу стикер явж байна да? Бодвол энэ үзэгч MOUZ дээр л MOUZ-ыг л дэмжиж байгаа биш NAVI-г л дэмжиж байгаа юм байлгүй. За 9-3 байна уу гэсэн ер нь хэцүү харагдаж байна да. л болчих гээд ах шиг л байна да. Аймын дээр нэг хүн байгаа бол мэдээд байгаа юм байна. За wonderful 10 үнэ 2 дахь хүнийг нь анзаарсангүй. За 12-оор байсч. За 5 дахь map гарах нь ер нь бол баг л ойлгомжтой болоод байгаа юм шүү. 12-оос.
Алидийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. За дөрөв дэх мап. Хоёр дахь хагас 12-оор барьсан. За хамгийн ихний Inferno дээр л ер нь бол нэлээд ойрхон тоглолт 13-11-ээр гарсан. Тэрнээс хойш мапууд бол дандаа нэг тал руугаа л ирсэн тоглолтууд гараад ах шиг харагдаад байна да. MOUZ. Гүш бэргүүд бол за wonderful 2 3 дахь нь байсангүй бомб харагдсан. За холын заны P250 чирнэ. Дарчин да. Жохон харъя гэсэн 4-9-3. За шивээ. Smokeтэй. Бэгийн тоглолт оруулъя гэж байна. Бэгийн хамгаалтан дээр Alexi B, JL kit байхгүй, smoke flashтай. За явсан. Карбоны раунд авч чадахгүй бол NAVI-гийн хин раундыг энэ мапыг бараг алдсан баха. За флаш янзын гоё орж ирсэнтэй гэсэн. Жээл. Хоёрыг унгаас. За ингээд карбоны раунд бомб плант хийсэн гэдэг бол гэхдээ MOUZ-ийн дээр дараагийн раунд дээр форс оруулчих واخ. Тони галил малил дээр раунд гарч өглөө. Хоёр. За энэ тэмцээний яг плей-оффын шатн дээр NAVI-гийнхэн иймэрхүү
Ононоос бол бас барьсан 9-3-аас барьсан шүү дээ. Heroic дээр. Тэгэхээр буцаж ирэх менталити бол бүрэн байгаа. Force орж ирсэн. Mid control. MOUZ-аас авлаа. За энэ шинтэр тэгээд энэ голын контролыг авчиж гин гэдэг бол бас давгүй. Гол дахиж гарч эзлэн utility гэсэн чинь NAVI-гийнхэн ер нь бол хүү Алексей би smoke нунdur зэшнийг ургачиж байна. За яг энэ хамгаалж байгаа тал NAVI-гийн талд одоо ганцхан smoke 3 flashтай болсон байна. Юу л харагдаж байна да. Бэгийн тоглолт орж ирэх юм байна. Дигл Макаров Tech 9. За Бролоны Галил урдаа ороод явсан. Бүдүүн хоёр тоглогч орсон байгаад байдаг. За би тэгэхээр байл за дараа нь жээл гарах юм болоо да. Жээл өөрийгөө нуугаад байна. За одоо бүтэн эко раунд оржээ. NAVI иргэн нэрэлтийг их гээд байна уу? Хамгаалт бол зөв газар л байгаад байна да. 3 хүний хамгаалалт бэй дээр оролцсон байсан. Яг тийшээ л орлоо сая. А дийг л P250 орж ирсэн. За яг л MOUZ-ийнхний өөрсдийнх нь хамгаалалт ролн дарчи гэж үтсэн байсангүй. А-гийн хамгаалтан дээр. За Б ерөнхийдөө бол гайг болцоо. А-гийн хамгаалтан дээр анхаарч хэрэгтэй болсон байх. Wonderful. Ганцаар аваад байна. Хөө чатан дээр чи юу болоод байх Nightbot-д мессеж устгуулад байна. Томор бичээд байна. Томор бичгээр устгах шүү guys. Бүх хүсгүүдээ томор бичих юм бол шууд устгачаад байгаа. Nightbot. Агийн долол орох нэ 50 секундын хугацаа үлдсэн. За тоор шиг би өрзөн давтаа нөгөө хоёр нь бол clock. 1 2 улаан 14 HP-тэй би араас нь үзээжээ. За харахгүй Бразилийн хөгжөөнд дэмжигчнэр бол NAVI-г илүү дэмжиж байна. DHL FedEx. Таваараа. За хоёр талын бүтэн баятай раунд. Гэхдээ уг нь харьцуулах юм бол NAVI-гийнхэн сул байна л да. Бэгийн тоглолт орох юм байна. Бэгийн за энэ удаа бол тэгж амар дефолт хийхгүй. За жээл унсан Бролоны 2 кил ороод ирсэн. За гиндүүллээ дээ. Нэг жоохон дефолт тоглолт явуулаад байсан бол энэ удаа шууд зүгээр хурд хийчлээ. Алексей би нэг унсан. Араас нь өөрөө нэрийнээ дайрч орж байгаа. Арай л яарсан бол удаа сая. За сүүлийн хүн өрөөнд байгааг нь мэдж байгаа. Алексей би 1-3 за 2 хүн улаацсан юм байна. За унжаа. За MOUZ-ийн 11 авсан. Гиндэсэ. Сая тэр раунд эхлэнгүүд тэр плазагаас харах хүний үнцгийг нь хаачиж байгаа. Шивэй. Өрөөний урд очиж смок шитсэн шүү дээ. За тэгж байгаа шууд тоглолтоо зохиочлаа. Хурд ийс.
Wonderful. Нэгийг унгаасан. За шууд зүгээр хурдтай тоглолтууд хийгээд унгаач хийж байгаа юм байна дөө. Сая флаш нь цайраагүй. За энэ юу болоод байна? 4-2 болсон. Торши, Жимфан. Бомб сайтанд унцсан юм байна. Темплийн тоглогч. Агийн энэ дүүлэлт орж ирээ гэсэн байсангүй. За өмнөх раундын дээр ч өмнөх раундыг бодоход сая Навигийн буу бол хамаагүй илүү буу гарч ирлээ л дээ. Райфлууд орж ирсэн. За MOUZ мөнгөний нараа. Багбай 2000 голдээс. За нэг хиро их гаргасан юм байна. Session. Оо, ваката тоглогч хөлөнд ороо нээж залуулаад 49 HP-тэй болсон. Эмэйн даарц. Яа, энэ хараа. Бит. Ерөөсөө ийм тоглолт гарч ирээгүй. Жинхэнэ сюрприз байлаа да. За нөгөө хэд нь бол одоо заавал нэг дүүлдэд байлдаад авах шаардлага бол байхгүй. Иргэж харж байна. Унгаасан. За гол цэвэр гэдгийг мэдсэн. Тэр хүн байхгүй гэдгийг мэдсэн. Одоо бэрүүгээ анхаарал хандуулах нь бол ойлгомжтой. Wonderful. Никэл. Рампер 2 одорсон унсаа. Үй, шүэ. Ой, хоёрыг унаасан. Барьж авсан. MOUZ-ийн tactical time out. Дөрвөн раундын зөрүүтэй боллоо. 12-оор байраа сольсон. За энэ бай раунд. Сонирхол татна. За байраа солиод 5-1. Guys, they really fucking lost this game. You understand? Yes, I want to do. Understand. Sexy. No. Ярэ. Бол ч тоглолтоо хожигчлоо л гэ. За голын хилцэлгээ NAVI дээр орж ирсэн. Зөөшин. За ингээл ер нь террор талаасаа ер нь голын мид контрол аавна гэдэг бол жоох хэцүү л байгаад ах шиг байна да. NAVI-гийн террор тал харагдаад ах шиг байна. Яг да. Яг. Голд 2 хүнээ алдсан. Бомбинд байгаад байдаг. За бит чинь юу хийж явна? За сая тулцсан гэдгээ мэдгүүтээ тоошоо бараг шууд хоошоо хурж гинөө. Радар дээр өөрөө харсан баг. Сая гэхдээ ийм дайралт явах шаардлага байсан уу байхгүй юу битээс. Хүний даваатай 5-9-3 байсан тоглолтын дээрээ шууд смоктэй арчлаа. Тэмс секунд явцаа. За Wonderful ер нь бол ажил хийгээд ихсэн шүү. Сти тал руугаа ороод. Агийн хамгаалтан дээр. Ийм ээ. Ганцаараа. За молитой нейдтэй юм бэ. Сүүдэр харж хагаад молотов шидэд мэйнийхаа дайралтыг бас зогсоох юм болов гэсэн тайминг нь амар таашнда баруунаар нь гараад ирсэн. За хоёр хүн яасан. Эсрэг 2. JL. Нилээ нарийн зай да. За шууд тэр чигээр дараад ороод ирж байгаа юм JL. Раунд авч ирж байна. За дахиад tactical time out. MOUZ. NAVI бариад ихэлсэн. 6-1. 3 раундын зөрүү. Энэ раундын дээр MOUZ-ийн баялахгүй болов.
За MOUZ-д бол илүү нөгөө дарамтан байх хэрэгтэй л да. Ягаад гэхээр эдгээр чинь map алдчих юм бол тэгээд тоглолтыг алдах гэдэг тэр чигээр нь NAVI-д бол дахиад нэг map алдах. Ийм нэг HP-тэй шатаад гарч ирж байна. За ингэж шатаж гарч ирснийхээ ачаар харин смокер нь зөрөөд гарцсан байж байгаа. Wonderful. Нэгийг унгаасан шууд зөрүүлээ тэрээд хүүе нэг HP-тэй толшгүй алчиж яана чи. За амар. Иймээ гэж энэ залуу жоохон сэргэлт авахгүй болов угаасаа тоглолт нэг л суугаад байсан л та. За коннекторын тоглогч араас нь орж ирэндээ шивэ унжээ битиг хил ороод исэн тоорши ганцаараа P2 дэвтэ тоглож. За энэ сонсчлоо. Ийм ээ нэг HP-тэй 2 үнийг унгааж. Ой. Раунд эхлэнгүүт плаза өгсөж байгаа хамаг HP-гээ алдаж гарч ирсэн. За чухал цаг үе дээр тоглож ин да. Энд хараа. Смоко ер нь флаштуулаад смоко алдчихж байгаа юм байна да. Молигоороо бүр шатаж гарсныхаа дараа смоко задлаад гарчиж байна. 9-11. MOUZ бүтэн бай, mid control. За энэ шивээ нөгөө түрүүний хийжсэн тоглолт. Яг ингэж хааж агаад бэрүүгээ хурдан execute оруулсан. Тэрний fake-ийг хийх гээд байна да. Brawl нь шивээ 2. Бидэрээ fake хийх юм байна. За тэнгууд яг үндэ тоглолт бол 10 орж ирнэ. За хамгаалалт wonderful. Wonderful-ийн оп. Мундаг байгаа. Сүүдэр харсан. За бомбтой тоорши буцаад алгасан. 10 бол орж иж чадсангүй. Голыг улаарынс хүн хараад байгаа. За энэ нөгөө Б-ийн 3 хүний хамгаалалт. Яг энэ хамгаалтыг бол MOUZ-ийн стейтлаасаа бол стейгийн террортлаасаа эвдэж чадаагүй. 50 секунд. Голын эзлэгээ орсон. За ийм ээ. Эндээс бол юу ч хийж чадахгүй. Молотовч байхгүй, юу ч байхгүй. Оо, смокныг хаар зогссон. Хамраамаа ачсан зогсож шít найз. За энэ Агийн сплит орж ирэх гээд байна да. Гол умсныг нь сонссон. Wonderful. За байраа тавьчихгүй болохоо байсан. Мэйний тоглогчийг ямар тач модидод удаач юм. Хүү энэ араас нь ороод ирж байгаа нэгийг унгасан тооршигийн оп барьж авч чадахгүй гэсэн чадсан. За NAVI-ийнхэн 9.1 хүртэл барьсан. Ретейк заавал хийх гэж үзнэ. 12 гэдгийг нь бол өгөхгүй төлөө байлтны ойлгомжтой. За энэ дунжээ. Битийн нэг кил ороод ирсэн. Би дөр улаасан биш. Би шүршиж гарч ирээд ургаач 3-9-2. Тооршигийн опыг үзүүрийг харсан байна. Алекса би унгахын ойлгомжтой болсон. Сүүлдээ тоглож миний хүн бомб салгаас утсан. Wonderful оп. Яа, гарч ирсэнгүй. Пүү. Ретейк. Сая битийн тоглолт шүү тэр сэтигээс орж ирж байгаа. Улаацсан хүн суунгаа шүршээд зүүн дарчиж байгаа. Энд одоо эхнийг хийлнэ. 19 HP-тэй хүн штэ. Энэ нараа энэ ингээ буудаад унгаач гарч одоо яах юм бэ? Барьжин да. MOUZ-ийн хамгийн сүүлийн тайм-аут ашигласан. Хамгийн сүүлийн тайм-аут 10-11. 4 дахь мап. За ер нь бол NAVI-гаас одоо хүн болгон step up хийж байна да. Хүн болгон раундын хожилт бол хувь нэмрээ сайн оруулаад эхэлж байна. За голоо дахиад эзэлсэн. За энэ удаа тэр smoke дээр орсонгүй шууд
Шүү эндээс юу хийх гээд байна? Wonderful. Донотоос оффо. Татсан. За темпл хүн байхгүй гэдгийг мэдсэн. Жимфат урагшлсангүй. Орсонгүй. Дахиад одоо нэг гол раундын дундаас голоо эзэлдэг тоглолт орж ирэх гээд байна. Улаан өрөөний смок хийгээд плазагаас 2 хүн гол руугаа гарч ирдэг. Тэгээд хагийн сплит оруулсан тоглолт шүү дээ. Яг энэ тоглолт. За ийм смокийн блоклох гэж үзсэн чадсангүй. Одоо донотын оп. Донотын оп ер нь жоохон ихтэй эвгүй байран дээр л байгаа даа. Нэг хүн буудлаа гэхэд араасаа яаж байлтах уу? Буудалд алдсан нэ. За одоо шууд ааруугаа баг орчих юм бус. Ийм ээ. Хоёрыг нь бариад авч. Өөр хүн байхгүй гэдгийг мэдчихлээ. Миний нутцсан байгаа. Жээл. Нэгийг унгаас. Яа. Дөрөв эсрэг гоё. За Торш явуулаа 13 HP-тэй болсон байж байгаа. 25 секундын хугацаа. Ролн бомб дарсан. За. Оо ёо. Хэрэгтэй цаг үедээ жинхэнэ сайн тоглож чадчих та ийм ээ. Сая ийм ээ тэр Донотын хоёрыг унгааж чадаагүйсэн бол тэгэл амар фейк орлоо. Яг үндэ бол Донотор 2 хүн цаашаа яваад ааргаа орлоо. Бигийн хүмүүс ротейтэнд явлаа. Бомб рампер орлоо. Сая бол амар фейк оруулж чинь шивэйуд бол яг тэр инфо имэй хаач чадлаа. 11 болсон. За NAVI өөрсдөө тайм аут удаж байгаа юм байна. Хин нь 12 авах вэ? Мөнгө бол MOUZ-ийн хувьд хараахан харагдаж байна да. За тэнцэнэс Galil Tech 9-ууд гараад ирсэн. Мөнгө 1400-ээр барьсан юм байна. Loss bonus 3400-аар тулсан. NAVI 12-оор байраа сольсон. Хожигдож. За голын контроллеруу дахиад дөрүүлээ орсон. Плазаг хааж байгаа. Гэхдээ шүү шатаад гараад ирсэн. Тэр слашн дээр янзын гарч ирсэнтэй. Пролон яг доорн зөрчлөө. Хүү! За энд байж гараа. 3-2 болгож чадсан. Торшигийн инфо байхгүй байгаа дээ. Wonderful-ийн цэн байгаад. Хүү! Жээ ямар хэр зөрөг вэ? За Jimfat. Wonderful бараг баригдсан баха. Бомб бигийн гадаа унтсан. Одоо хин Алекси биг гол мэдгүй л дээ. Ийшээ ороод ирсэн гэж. Сүдрийн арцсан унгаас 12-11 NAVI цуурлын оноо series point. Яа. Series point 12-оос comeback хийж. За tactical timeout байхгүй айл талдаа дууссан. Айл талдаа tactical timeout байхгүй. Ганцхан раунд авах юм бол NAVI-гийнхэн IEM Rio-гийн авраг авах нэ. За энэ раунд айл талдаа бүтэн бай. Орж ирж байгаа. За mid control энэ удаа MOUZ дээр ороод ирлээ. Тоглолт өөрчлөгдсөн хөөе. Тоглолтын хэв маяг өөрчлөгдсөн. MOUZ-ийн mid control-ыг за тэгээ буцаад өөртөө өчөж байгаа юм байна. Зоригтой тоглолт явсан. Wonderful. Иймээ. Голоо цэвэрлээд гараад ирлээ. Голгүй байхгүй гэдэг 3 хүний инфо дээр мэдсэн. NAVI-гаас улаан өрөө гарч ирсэн. Template 2 гарч ирсэн. Template-ийн Donotос одоо бэгийн тоглолт болох нь гээд rotate үүсгэчлээ. Иймээ хөл алдцсан. За. Одоо өдөөс нь харчих. Өөрөө хөл алдцсан мөртлөө тэнцэнэ байлдах гэдэг. Бэгийн хамгаалтан дээр 3 хүн. За 40 секундын хугацаа үлдсэн. Бэгийн execute smoke-уд явсан. Нарийныг утсан, бүдүүнийг утсан. 37
7 секунд үлдээд байдаг. Wonderful ганцаараа авч байгаагүй. Яа, Alexi би өрөөний 2 хүн инфо авсан. JL эндээс юу хийж чадах уу? Шууд сайтаа өгчөж байгаа юм байна. 5-9-3. Wonderful. Бомб үүний инфо авсан. За одоо гол нь тэгээд сайт руу орж ирэхэд Wonderful-ыг унгаах гэдэг байна. Wonderful. Юу бис ургаачлаа гэж утсан чи юу вэ? 3-9-2. 10 секунд хугацаа бомб орж ирсэн. Дарсан. Бомбын динаа хийчихвэл тэгээд дуслаа та. Юу нэг эсрэг зав байж байгаа guys. Ийм ээ. Торши нэг эсрэг нэг. X-ray хагаа иччихин. За зөв шүү. X-ray хаацсан байж буцаа хасаач удаа гэсэн. Наа үгүй мэн. Угаас харагдахгүйсэн мэн. Торши ийм ээ. За Торши хаана байгааг бол мэдэхгүй байгаа. Ийм ээ. Смоктэй. За өөрийг нь утцсан. За энэ салгасангүй. Гаццаац. Дэм ийм ээ. Сая смокын дундаасаа яагаад буутчихваа? Торши смокын дундаасаа яагаад буутчихваа те? Яасан ийм ээ. Зааштай хэрэгтэй үед амар раунд авч иглээ дөө. 12-оос comeback. Галцуу тоглолт guys. NAVI. За NAVI болстой яа харахгүй. Босоо байна. NAVI. За ингээд сүүлийн оролцож байгаа ерөөсөө бүх л тэмцээнүүд дээр гранд финалж байгаа. NAVI-гийнхан Best of 5 тоглолт. ESL Pro League дээр Best of 5 дээр авраг авсан. Eternal Fire-ыг хожиж. За ингээд IEM Rio-гийн Best of 5 дээр MOUZ-ыг хожиж авраг авлаа. За ингээд Alexi B гэж энэ залуугийн хамгийн анхны Intel Extreme Masters-ийн авраг. Энэ болж байна. Best of 5-ын 2 дахь авраг Alexi B-гийн. За Blade-ээр цомоо өргүүлж явах шиг байна да. Тийм байна. За NAVI-гийнхан бол үнэхээр гоё тоглож чадлаа. 12-оос comeback хийж ингэж хожно гэдэг бол үнэхээр гайхалтай байна. 12. За түрүүн бол Alexi B-гийн тэр тоглолтын дундор хийжсэн кол ярэн орж ижсэн шүү дээ. Наадуул ч тоглолтоо хожигчлоо гэд орилж исэн. Хэрл чадлаа. IEM Rio. За ингээд NAVI-гийн одоо сүүлийн үр дүнгууд бол үнэхээр бас гайхалтай байна үзэгчтэй. IEM Rio 1-р байр, Last Premier Fall Final 2-р байр, ESL Pro League 1-р байр, IEM Cologne 2-р байр, eSport World Cup 1-р байр. За энэ жилиг бол ерөөсөө л major тэмцээн дээр авраг аваад эхлүүлсэн шүү дээ. Гайхалтай. 2024 онд ингээд 7 тэмцээн дээр финалцсан. 7 тэмцээн дээр финалцсныхаа 4 дээр нь авраг авчиж байна. NAVI. Actually, first time I think we win first map in both best of 5. After in second map, I was so surprised, like, and I was happy. On third map we lost because I don't know, we didn't play like we played on first two, and I was sad. Everyone was sad, but after we did a great comeback on Ancient, it was amazing. You did do a huge comeback. Ima, you're down 10-2. It looks like you could be going to a fifth map. We heard a bit of Alexi's comms. At what point did you realize, okay, we can do this?
I mean, we said, Alexi said before, like after in the FaceTime, between sides, that everything can happen. We take pistols and then we take first by round and so on, and then it was, I don't know, no words actually. No words, and I'm not surprised. Bit, you got a big smile on your face right now, but this event was certainly not easy. It was tough. You guys have been on the road for weeks, traveling, multiple events, multiple finals. How does it feel? Does it feel like you deserve to win this trophy? All that work paid off? What can I say? I think it was a very good event for us. It was comebacking very good as 2 previous games. This was ancient as well. I'm very happy now, and this is very good. I'm feeling amazing. Thank guys for support, everyone. See! And with that being said, all of you need to get to it and start signing the camera down there. Ladies and gentlemen, one final time, your Intel Extreme Masters Rio champions, it's NAVI! За ингээд үзэгчдээ IEM Rio 2024 тэмцээн энэ хүрээд өндөрлөж байна. Энэ бол ESL-ийн энэ онд зохиож байгаа хамгийн сүүлийн том тэмцээн байх ёстой. S-tier. За энэ тэмцээнд манай монголчуудын оролцсон 7-оос 8 дугаар байран дээр бичигдсэн. Манай баг хамгийн сүүл одоо плей-офф эрхийн төлөөх тоглолтын дээр Virtus Pro багт 2-0-оор хожигдоод тэмцээнийг өндөрлүүлсэн байгаа. За ингээд явсаар NAVI энэ тэмцээний аваргаар тодорч $100,000 болон IEM Katowice 2025 тэмцээний эрхийг авч байгаа юм байна. За бидний дараагийн тэмцээн бол мэдээж Elisa Masters Espoo байгаа. За гэхдээ энэ тэмцээнийг шууд дамжуулах үгүй юу гэдэг нь бол одоогоор тодорхой биш байна. Гэхдээ Баттай шууд дамжуулах тэмцээн бол мэдээж ESL Challenger League Season 45-ын Season 48-ийн плей-оффын тоглолтууд одоо энэ 7 хоног өнөөдөр чинь нэгт өдөр болчихлоо шүү дээ. Энэ 7 хоногт эхэлж байгаа. За тэр тэмцээнд бол Монголц баг байхгүй. Харин манай Монголын бусад шилдэг багууд бол бүгдээрээ энэхүү тэмцээнд бол оролцож байгаа. За тэгээд Pro League, ESL Pro League Season 21 тэмцээний 2 эрхийн төлөө манай Монгол багууд өрсөлдөх болно. За үзэгчдээ тэгээд 5 цаг 11 минут болсон байна. Зарим нэг нь унтаж амрах гэж магадгүй. За зарим нэг нь бол шууд ажилдаа, хичээлдээ шууд явах гэж байгаа байх. Бүгдээрэнд нь шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Тэгээд дараагийн тэмцээн, дараагийн шууд дамжуулалт, дараагийн контентоор уулзтлаа. Түр баяртай.
Толон аль хэдийн бидний амьдралын нэг хэсэг болсон. Last one. Эхлээд би рүүгүй их. Тэгээд тайхдах. Тэгээд тоосыг нь гоох юм. E-спортын үйл явдлуудыг дагаж таны таамаглал бодит мөнгөний үнцэнтэй гэдгийг батлаарай. Хариуцлагатай тоглож энэ бол зүгээр л хөгжилдөх зорилготой гэдгийг санаарай. One click, one flag, one expert. Respect from 1xBet. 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 Respect. Rafa really making history. Absolutely phenomenal. And Ace is the champion of the Intel Extreme Masters World Finals. Storm's still not quite done. MC is going to take this fight, though. 3 seconds left. Last 2 rounds of action's got to start it well for ESC. And this is a massive move for Zez, but he's not content with just a Nexus kill. He wants to win. And it's all done. And Strawless winning. Unbelievable Rogue with a 4-0 victory over Classic. And they did it again in the round.